За сайн уу? Яг одоо намайг үзэж байгаа танд яг энэ цаг мөчийн мэндийг хүргэж байна. TV5 телевизээр болон TV5 Mongolia пэйжээр лайв мөн YouTube-ээр яг одоо үзэж байгаах. За тэгээд өнөөдрийн шинэ Зэвүүн ток шоу маань эхэлж байна. За надлаа бас нэлээд олон хүмүүс хамгийн сүүлийн нэвтрүүлгээс хандсан гэр бүлийн хүчирхийл бас маш их байгаа юм байна гэдгийг тэр олон чатуудаас би олж харлаа. Гэхдээ зарим нь бол яг өөрийнхөө карьерийг өсгөх гэсэн эсвэл олонний танил болох гэсэн хүслээр худлаа ярьж байгаа хүмүүс бас мэрсээр харагдан лээ. Тэгэхээр ямар нэгэн зүйл дээр бүгдээрээ үнэн байцгаая. Тэгээ үнэн байх юм бол ирээдүйд ч гэсэн танд ямар ч үнцэн чи унахгүй учраас анханасаа бүх харилцаанд үнэн байгаарай гэж зөвлөмөр байна. За тэгээд өнөөдрийн зочин бол бас надлаг хүсэл тавьсан байгаа. Ингээ хоёр дахь удаага надад хүсэл тавьсан хүнийг би оруулж байна. Ямар хүсэл тавьсан бэ гэхээр загвар өмсөгч. За тэгээд Miss Universe тэмцээнд ороод одоо шударга бусаар хасагдсан юм бүсгүй байгаа. За тэгээд өнөөдрийн зочинтойгоо бүгд хамтдаа танилццгаая. Plus арзмаар мис гэж байдаг юм байна. Одоо жоохон том арзмар гэсэн үг тийм. Plus size. Тийм гэхдээ жоохон энэ нэршил дургүй хүмүүс байдаг. Curvy модель гэвэл илүү. Ямар модель? Curvy. Хөвсгөр модель. За өөрөөгөө нэг танилцуулаач. Ямарсан ирсэн баярлаа. Баярлаа. За намайг Chariot гэдэг 23 настай. Хин бэ? Chariot. Энэ миний яг нэг entertainment ажил хийдэг болохоор өөртөө өгсөн нэр. За тэгвэл бүтэн нэр нь бүтэн нэрээ хэлдэггүй. Гэтэ Chariot гэдэг нь чинь зүгээр ингээд гой сонсогдоод өгсөн нэр биш байхгүй юу? Энэ одоо намайг хамгаалдаг миний чолооны байнга бидээ авч явдаг чолооны нэр. За нэрэндээ дургүй юм уу? Үгүй дургүй бол биш. Гэхдээ тодорхой хэмжээний сүсэг бишрэл байгаа. Тэгээ намайг хамгаална гэж боддог болохоор тэгээ цахаар цагаан хил амс хамгаалдаг. Зөв. Тэгээд ямсан өөрхөн нэрийг хэлдэг юм байна те. За ямс ойлог ихлээр сайхан танилцсан бас яг сайхан дистаратагаар ярина. Энэ бол өнөөдөр бас тодорхой хэмжээний хүчирхийл гэдэг гэр бүлийн хүчирхийл, бие махбодын хүчирхийл байгаа. Зарим тохиолдолд сэтгэл зүйн хүчирхийлэл ямар нэгэн тэмцээн уралдаанд орж байгаа бүсгүйчүүдийг дарамтлах гэх мэтчлэн ялангуяа өнөөдөр бол маш олон мэрэгжил дундаас хэдхэн мэрэгжил зонхилдог. Тэр нь нэгт олонний танил болох гэсэн хүслээр жүжигчин, хөтлөгч, TV контент, эсвэл social content, мөн загвар өмсөгч гэдэг ийм л мэрэгжлүүдийг маш олон хүмүүс судалж одоо ингэж тэр мэрэгжил рүү орж ийн. Тэгээд бүх хүмүүс мис болох хүсэлтэй байдаг юм уу? Бүх охин загвар өмсгч болох хүсэлтэй байдаг юм уу? Заримдаа бас энэ талаар бас би ярилцмаа санагддаг. Тэгээ өнөөдөр бас их тийм чухал сэдв байхаа гэж бодож байна. За тэгээд эхлээ Уильямсон чипс идэ. Дайлж байна. За алкогол хэрэглэдэг үү? Үгүй. Огт хэрэглэдэг үү? Огт хэрэглэдэг үү? Тэр том байгаад наа би дараа нь авах. Хуглаад идэх юм уу? За яах вэ? За хүүхдийн зугаар их явдаг сурагтай. Хүүхдийн зугаар явдаг хүн алкогол ерөөс огт хэрэглэдэг үү те? Тэр үр чин кофе шоп маа байг их байгаа штэ. Оройгоор явдаг гэдгсэн те? Тэгэл тэн чинь нөгөө 11 хүртэл суух боломжтой байдаг. Тэгээд ерөнхийдөө бол би хүүхдийн зугаар угаасаа би айгүй их явах дуртай. Яа тэгвэл тэрүүгээр чинь жинхэнэ нөгөө загварын шоу, гудамжны шоу болж идэв шүү дээ. Өдөр тутамд те ингээл хараад ажиглаад явах айгүй дуртай. Зонхоор хараад кофе уугаад суугаад хүмүүсийг харах айгүй дуртай. Хоёулын юмс өндөр гой үнэн бай те. Бүх зүйл дээр энэ хотлоо ярьдаг уу? Ерөнхийдөө бол нөгөө нэг судалгаа гэдэг шүү дээ. Дунджаар өдөрт хүн хэдэн удаа хотлоо ярьдаг гэд тэрийг бол одоо дагна тий. Гэхдээ бол илт нөгөө зүйл дээр нэгтгэж бодлоо яриад байдаг. Чамайг алкогол хэрэгжилсэнийг мэдж байгаа хүмүүс энд үзүүл яах вэ? Доор ч бичүүл яах вэ? Ямар нэгэн байдлаар худлаа ярьсан тохиолдолд ч тий. Тэр бол ялчгүй миний нөгөө нэг чи одоо ганц найзынхаа төрсөдөр дээр ирчээд уух хэрэгтэй гэж байгаа найзууд л харж байгаа. Тэрнээс бол өөр уужсэн баг тий. Тийм тэдний ижээстэй уух хэрэгтэй штэ чи. Тэгээ намайг хүндлээд миний найз ингээ миний төрсөдөр дээр ирсэн чинь ганц суучих хөөч гэдэг юм уу тий. Тэр найзууд л хараад за гэж бодох байх. Тэрнээс бол өөр хүмүүс таалдаг гэж бодож маа. За тэгвэл хоёул энийг уухгүйгээр ингээ тавьчих тий. За тэгээд өөрөөгөө нэг сайхан танилцуулаач. 10 жилийн сургууль, дээд сургууль гээд нэг танилцуулаад тэгээд яриагаа эхэлчих тий. Би айгүй олон сургуульд амжсан. Тэгээ яг тэр сургууль гэхээр ерөөдөө богино хугацаанд ингэ дамжаа авцсан. Ямар сургуулийг яаж би эсвэл 40 сургуулийг төгссөн хорооллын. Тэгээд их сургууль би Монгол Улсын их сургуулийн хятад хэлний ангид орсон. Тэгээд би мэрэгчлээсээ одоо бүр тис өөр зүйл хийгээ явж байгаа. Жинхэнэ хоббигоор бүр бага ангийн бүр цэцэрлэгийн мөрөөдлөөр амьдарч байгаа. Тэр модель. Тийм модель загвар зохион бүтээгч. Сургуулаа хэдэн он төгссөн? 13 онд эхэлж ороод 17. Тэгэхээр үгүй би төгсөөгүй. Төгсөөгүй. Тийм. Гэтэ би одоо юу гэдэг өөртөө тавьсан зорилготой болон хүрсэн боловч хайсан. Тийм. Дөрөв курс хүртлээр Монгол Улсын их сургууль сураад. 2 дугаар курс хүртлээр сураад хятад хэлний зэрэгээ аваад тэтгэлгээ авсан.
Тэтгэлгээ аваад яг явахын даваан дээр загварын салбарлаа явж орсон. Тэгэл одоо энэ одоо тэрхтээ тэгэл надад дүүч биш санагдаад л тий. Загварын салбар л яг миний хүсэж мөрөөдөж исэн зүйл юм шиг санагдаад шууд бүх зүйлээ хаяад орсон. Хэдэн настай юм бэ? Одоо юу? 23 таа. 23 таа. 23 настай айлын хиддэх хүүхдөө хинтэг амьдарч байна. Би өөрөө айлын баг гэж хэлэх дуртай шүү дээ. Би ихэр. Тийм үү. Тий, эрэгтэй эмэгтэй ихрүүд. Дээрээ нэг хата ингээд айлын 3 хүүхэд. Гэтэ би нөгөө ганц охин дээр багна гэж хэлэх дуртай. Тий. Гэтэ нэг яг ихрүүд чиг сони юм байл шүү дээ. Дээр байгаагаараа сүулт гарсан нь тий. Одоо ахын их чинь гэж явдаг тий. Би бол сүлд гарсан нь аахгүй юу? Гэтэ ямсан багна гэж. Тий, яг нь эрэгтэй хүнийг бас үнэлэх хэрэгтэй шүү дээ, тий. Ах гээд. Тий. Тийм баг те. Нэг эсний ихэр бол биш юм уу? Хоёр эсний ихэр бид хоёр айгүй өөр хамт явахаар эхнэр нөхөр өгч суугаад байсан хүмүүс. За энэ ханаа жоохон төстэй байдаг гэд тэгээд та хоёр яг ингээ за энэ ханаа тэгээд жоохон төстэй байна гэж. За тэгээд одоо би түрүүн бас хэлсэн ихэнх октод том болоод би загвар өмсөгч болно, мис болно гэдэг хүсэлтэй болчих. Тэгээд яагаад загварын салбарт орё гэж бодож ирсэн. Тэр үе загварт ороход яг одоо байгаагаа одоо жинтэй байсан юм уу те? Яг тийм plus size-ны тийм загвар өмсөгч болно гэдгээ юу мэдэж орсон юм уу? Тухайн үед жоохон байхад бол ийм Korean model байна гэж би төсөөлөөчгүй тий. Одоо яг л нөгөө бүх хүмүүсийн адил skinny model-ууд л те normal size model-ууд л байдаг гэж төсөөлчихсөн. Яг чинь би зүгээр тийм болж чадах юм шиг санагдсан. Гэхдээ одоо нөгөө цаанаас өгсөн хүний өгөгдөл гэж байна штэ биеийн харьцаа тий. Тэгэхээр бас хүн болгон хүссэн болгон модель болоод байж чадахгүй. Өгөгдөл гэхээр одоо хичээгээд ч турдаггүй гэсэн үг үү? Үгүй турхтаа биш. Энэ чинь нөгөө одоо ясны бүтэц аахгүй юу? Жишээ нь одоо нурууны одоо урт те хөлний урт ч гэдэг юм уу. Тийм ясны бүтэц нь бас айгүй их нөлөөлнө. Тийм тэгэхээр багадаа бол би зүгээр яг л бусад охтын адил загварт дуртай байсан. Гэхдээ би өөрөө бүр ингээд тайзан дээр гараад алхамж гэдэг юм уу те. Тэрэнд бол нөгөө арайд нэг тэгж одоо хүсдэг. Зүгээр л загвар айгуу гоё би загварын ертөнцийн яг нэг хүүхдүүд нөгөө захирал олно гэдэг тий. Яг юуны захирал болох нь мэддэхгүй. Яг тэрнтэй адилхан зүгээр загварын салбар маш гоё. Загварын салбарт л орох юмсан гэж айгуу хүсдэг байсан. Хэдэн онд орсон гинэ? Одоо чинь 16 оноос эхэлсэн. 16 17. Ямар агентлаг тариалагдчих явдгийн? Одоо би хацун гэж загварын агентлаг гэдэг тий. За. Тэнд бас багшаалдаг. Загварын багш. Метр хэд юм бэ? Метр 63. 63 одоо загварын салбарт одоо өндөртөө орох уу, намханд орох уу? Намхан штэ. Намхан уу. Тий, гэхдээ ерөөхдөө бол одоо нөгөө мис модель гэдэг хоёр зүйл чинь шал өөр ихгүй юу? За би өнөхөр тайзны одоо тий ахалгаас сайтай бүр ингээ өвдөл сайтай байх гэдэг би нэлээд өндөр байж ич одоо модель гэхдээ чи одоо би фото модель болохоор би хумсан ч өндөр гарч чадна тий би бүдүүн байсан ч тунхаа гарч чадна. Тэгээ мис ч гэсэн бас өндөр байх хэрэгтэй баг тий. Яста. Өндөр хэвцээ одоо бол нэг тэгж амар тэдэс дэш байх хэрэгтэй юмстай гэхээр ерөөхдөө бол жоохон балиад байна. Энд чинь бас нөгөө нэг хүний эрхэнд талцсан ч гэдэг юм уу тий аль эсвэл ялгарлан гадуурхал гэдэг тал руугаа нөгөө бол одоо яригадаад байгаа болохоор одоо нөгөө нэг хүн болгонд боломж өгдөг болцсон. Гэхдээ бас нөгөө хуучны уламжлалаараа ингээ шүүлтэн дээрээ бол тий одоо илүү өндрөө ч юм уу сонгодог тийм их тал байгаа. Carlsberg. Органик төмсний чипс, тафл. Мис загвар өмсөгч хоёр өөр бах тий? Өөр. Сая ягаад мис юниверс тэмцээнд орсон юм? Надаа санал ирсэн ах. Тэгээд би ойр дотныхоо найзуудаас гэр бүлээсээ асуусан. Тэгээд орооч гэсэн би уул нь өөрөө анх нэг орохгүй гэд ингээд очиод одоо нэг гэрээ хийн гэдэг өдөр би ингээд орч чадахгүй нэ гэж хэлэх гэж очиж ирсэн. Тэгээд ингээд уул нь бол надаа энэ тэмцээний одоо бусад өгөх гэж байгаа санаа нь аюух таалагдсан. Хүн болгон үзэсгэлэнтэй гэдэг өөр анаар явагдчихсан. Тэгээд энэ жил яг миний нөгөө хүмүүс хэлэх гээд байгаа санаа шүү дээ. Би 4 жилийн турш яг энэ санааг л гаргах гэж ажилласан. Тэгэхэд ингээд надад маш том боломж олж ийн гэж бодсон. Тэгээд миний энэ тэг 4 жилийн хичээл зүтгэлийг би энэ тэмцээнээр ийм том тэмцээнээр би улам илүү цар хүрээтэй хүмүүст мэддэж болох юм байна гэж бодсон. Тэгээд хичээсэн. Тэгээд яг би эхлээд тэмцээний тухай ярихаас өмнө нэг мис загвар өмсөгчийн ялгааг нь гаргаад ирэл л да. Мис гэдэг өөрөө маш олон зүйлийн дуу хоолой болж явах хэрэгтэй байдаг те. Тэгээд дээрэс нь хүссэн хүн болгон мис болчдөг юм өндөр яг үнэндээ. Хүн болгонд боломж өгж байгаа ч гэсэн өндөр хүн болгонд чи мис бол гэдэг боломжийг нь гаргаж өгөх юм бол энэ нэг ялгаа гэж байхаа болчих юм шүү.
Тийм ерөнхийдөө бол би хад түрүүлсэн шүү дээ. Ерөнхийдөө бол яг боломжийг нь олгодог. Яг шүүлтэн дээрээ бол тий уламжлалыг дагдаг. Тийм одоо ингээд хүн болгон тэгш эрэхтэй чи орж болно гэдэг ингээд оруулаад байгаа юм шиг хэрнээ яг ингээд шүүлтэн дээр туулаад за хинийн яг мис вэ гэд ирэхэр яг л нэг уламжлаад агаад. Гэхдээ угаасаа энэ тийм цензур байх ёстой гэж би боддог. Юм болгон хүний эрх, юм болгон эрх тэгш гэдэг ингээд бүгдийг хамруулаад харахаар ингээд юм дэвшлэхгүй шүү дээ. Тий. Мис нэрс тэтэй охин орсон бай. Нийт 14 охин орсон. Замаасаа нэг нь гарсан байсан. Бүр анханаас л 14 охин орсон юм уу? Би яг мэдгүй нэ. Яг би ч нэг надад ямар ч тийм өрсөлдсөн шатны шалгуур болж юм аппликейшн огц ингээд бүгдүүлээг байхгүй. Ингээд л чи орох уу гэдэл тэгсэн. Би орж чадахгүй нэг чи ингээд орчхоо гэдгсэн. За гээ гэрэн дээр нь гарын өсөж зорсон тэгсэн чи ингээд та ингээд шилдэг оролцогч шин тонд орлоо гэдэл. Ерөөсөө би өрсөлдсөн шатны шалгуултанд огт ороогүй. Тэгээд одоо анханаас шалгуулж байгаа охтуудтай айгүй тийм юу юм те итгэж болсон тий. Тийм бас өөр хүмүүс бас шалгуулж орсон л байгаа штэ. Тэрнээс чинь ингээл анх гүйж очоод анкетаа бүглөөл тий. Ингээл би орчих юмсан гэсэн бодолтой л байсан баг. Тэгэхээр би бас ямар ч анкет бүлэг гүйж яваад орно гэдэг бол тийм бас тэр хүмүүсийн хувьд шударга бас л та. Шударга бас тий. Би ч гэсэн бас шударга бас зүйл өөрсөө оролцсон л байна л да. За тэгээд 14 охин оролцоод за яагаад чамайг хассан? Нэгт хоёрт тэр Miss Universe-ийн одоо маш олон Miss-ийн тэмцээн болж байна. Одоо утга учиргүй олон Miss-ийн тэмцээн ерөөсөө хэрэгтэй өөр одоо юу гэдгийг бие бинийгээ хөгжүүлэх тийм тэмцээн уралдаанууд маш бага явдаг. Мөртлөө Miss-ийн тэмцээн зөв Монгол даяар Miss-ийн тэмцээн. Miss одоо гэхээр оюутан Miss-хийн ямар Miss-хийн нөгөө бүр ингээд багаас нь ингээд бяцхан Miss гэл те ингээл тэгээд тэр одоо ямар ач холбогдолтой юм гэдгийг би бас ойлгодог байхгүй. Тэгээд тэнд орж байгаа хүүхдүүд нь ямар ч шүүлтүр байхгүй гэж би шиг ханаад харагддаг. Тэгэхээр энэ тэмцээнийг зохион байгуулж байгаа хүмүүсийн тухай за мөн яг ямар шалтгаанаас чамайг хассан тэнд дотор болж байгаа худлаа зүйлүүд мэдээж энэ Miss-ийн тэмцээнд орж байгаа хүмүүс зарим нь одоо арын хаалга төрүүлдэг гэж ярьдаг те гэх мэтчлэн. Тэгэхээр дотор байгаа зүйлүүдийг нэг сайхан дэлгэрэнгүй надад баримт тотлохоо тэр нэг харуулж тгөө. За тэгэхээр би нэг зүйлийг хэлмээр байна. Сая энэ тэмцээнд оролцсон охтууд бол бүр үнэхээр хөөрхөн охтууд байсан. Бүр ингээ яг нэг баг хамт олон болцсон тий. Бид нар бүр сүултээ тэгж загнуулж зохион байгуулагч нартаа та нарын ямар ах トゥ амраг садангууд уу бити ингэж хоорондоо зузаараад байж гэдэг юм уу тий. Бид нар бүр тэгж хилтлэн хоорондоо айгуу сайн найзлсан хөрсөн. Тэгээд би тэр дундаа бас арай ихч байсан. Тэгээд тий. Бусдыгаа би бас айгуу сайн одоо ингээд гоё ингээд уур амьсгалтай болгож чаддаг тий. За тэгээд энэ тэмцээний одоо хамгийн анхны зураг авалтанд 7 сарын 9-нд болж исэн. За тэрнээс хойш бид нэр баг зэрэг амарсан. Тэгээд 8 сарын дундаас бид нэр шууд нэгдсэн зохион байгуулалттайгаар англи хэлний хичээл, бүжиг хичээлээ сууж эхэлсэн. За тэгээд ингээд зохион байгуулалт бол үнэхээр муу. За 9 сарын 1-нд тэмцээн болно гэл бид нарт хэлсэн. Бид нэр за 9 сарын 1-нд гэж бодсон байсан. Тэгсэн чинь за 9 сарын 14-нд болгочлоо гэл тэгсэн. Окей 9 сарын 14-нд гэл юмаа бэлдсэн. Тэгсэн чинь 9 сарын 14-нд яхаа болчлоо. 9 сарын 20-нд. Тэг. Ингээл нөгөө анхнаасаа нэг өдөр судраач тогтоогүй. Тэгээд ингээ хизээ болох гэдэг нь мэддэггүй. Тэгээд ингээд хэдэн октодтэй яах юм бол яах хэвээр бол гэл тий. Ингээл би рүүгээ хараад яг одоо бүдэрээ яг юу хэвээр бол хизээ болох гэдэг юм бол гэл тий ерөөсөө нөгөө мэдээлэл айгуу хомс. Тий. Тэгээд Miss Universe бол дэлхийн Miss-ийн хамгийн том тэмцээн. Энэ бол Монголд болох ёстой тэмцээн. Тий. Би бол энэ тэмцээнийг одоо зүгээр чанар муутай бусад тэмцээн шиг бол биш байхгүй юу. Энэ бол бүр маш чанартай дэлхийн том тэмцээн. Гэхдээ Монголд оруулж ирээд энэ тэмцээнийг зүгээр ингээд шавартаа утгачих байгаа байхгүй юу. Тийм. Тэгэхээр одоо тийм гоё том тэмцээнийг оруулж ирчээ эцтэй нэрээ. Тэгээ бүр өстой урс тасчих хэвээр эцтэй. Бүр ингээд ийм гоё тэмцээн оруулаад ирсэн. За эцтэй зохион байгуулалт чигдэрсэн тий. Янзын л зохион байгуулах хэвээр зохион байгуулалттай байх гэж би бас бодож орж исэн. За зохион байгуулалт бол маш муу байсан юм байна. За дараагийн шалтгаан бол чамайг хассан гэдэг шалтгааныг. За энэ бол аль биесны гэрээ байгаа. Биднээс гэрээний хууль нэг гэрээг харуулж шүү. Сайхан тогтож байгаа. Одоо энэ нэг бичвэрийн амьтаа сайхан ярьсан их зүгөө санагдаад байгаа надад юу. Бүх зүйл худлаа биш үнэн байх хэрэгтэй учраас. За энэ бол гэрээ. За. Энэ гэрээн дээр одоо заалт байгаа байхгүй юу? Одоо хасалт хийх болон одоо хасагч байгаа тохиолдолд 21 хоногийн өмнө албан бичгээр
мэдэгнэ гэсэн заалтын гэрэн дээр өөрөө байгаа. За хэдийн заалт нэг уншаад өгөөч. За 5-4 дээр гэрээг аль нэг талын саналаар цуцлах тохиолдолд нөгөө талдаа 21 хоногийн өмнө албан бичгээр мэдэгнэ гэдэг бүр ингээд тамга тэмдэгтэйгээ өөрхөн гарын үсгтэйгээ ингээд байгаа байхгүй юу? 5 хэд гэсэн бэ? 5-4 дээр хамгийн сүүлд гэрээг аль нэг талын саналаар цуцлах тохиолдолд нөгөө талдаа 21 хоногийн өмнө албан бичгээр мэдэгнэ гэж. За энийг нэг сайн харуулчих тий. Яг энэ 5-4 дээр байна. Тэгээ яг миний 7-р хуруу байгаа хэсэгт гэсэн үг. За тэгсэн чинь 21 цаг хүрээгүй хугацаанд намайг ассан. Яагаад шалтгаан? За яагаад вэ гэхээр би айгүй дүрм журам барьдаг. Айгүй хуулийн захирагддаг. За. Тийм ерөөсөө хизээч одоо үгдийн улаан гэрлээр зам хөндлөн гардгүй хизээч гарцгүй зам гардгүй ч тийм үү. Өөрөө айгүй тийм дүрмсэх хүн байхгүй юу? Бас дүрм зохиох айгүй дуртай. Тэгээд ингээд ийм байх хэвээр гэрийн дүрмч гэдэг юм уу тий айгүй тийм дүрмсэх хүн. За тэгээд би гэрээний дагуу ажиллахыг шаардсан. Тэгээд ерөөсөө хасагдсан байт юм. За юу шаардсан бэ гэхээр одоо бид нарт тасалбар тараасан. Одоо охин болгон тасалбар зараа гэсэн. Тэгдэг юм шиг байгаа тань. Тийм. За яг хөө бид нарт ингээд 10-20 өгсөн бол чадгаараа зарчин тий. Тэгэхээр надад бүр 75 тасалбар байсан. Нэг нь 20,000. За тэгэхээр сая 500 сая төгрөгийн тасалбар байна шүү Тийм, дээ. сая 500,000 төгрөгийн. Хүн болгон тэгж өгч байгаа юм уу? Чамд ганцхан тэгж өгч байгаа юм уу? Би уул нь анх баяраас ингээд өөрөөс нь би нэг 21 тасалбар авсан байхгүй юу. Тэгсэн чинь ингээд араас ингээд 54 тасалбар өөр хүнээр дамжаад надад ирсэн. Өөр хүнээр дамжаад өгдөг юм гэсэн үү? Одоо манай нэг би ингээд бүгд ингээд суудал хуваарлаж хаад би энийг авъя гэдгсэн чинь миний тасалбарыг ингээд өөр оролцогч охинд өгсөн байсан байхгүй юу. Тэгээд нөгөө оролцогч охин маань бас ингээд айгүйх бэлтгэлтэй завгүй ингэж явж байгаад бас нөгөө миний тасалбарыг жоохон надад удаагаа тавьчираад бүр нэлээд хоногийн дараа авчираад өгсөн. Тэр хооронд ингээд цаг тулцсан байгаадсан байхгүй. Тэгээд заавал за авах ёстой. Авахгүй бол би ингээд та нар ингээд аваач юм аваач гэх юм уу. Тэг нэг баг зэрэг тиймэрхүү яриа гарсан бид нар донд тасалбараа авч зараач юм араач гэх юм уу. Заруул та нарт ихтэй ашигтай бах те ер нь бол өөрсдийнх нь дэмжигч ирээд ингээд дэмжиж суун гэдэг чинь те. Тийм. Гэхдээ надад бол зарах албагүй. Тийм. Надад бол тийм байхгүй шүү дээ. Байхгүй. Гэрэн дээр бол ямар ч тийм залт байхгүй. Надад бол юу гэдэг тэнд намайг хэрэг хүн дэмжиж чинь тэнд хэрэг хүн алгаад чинь надад бол нэг тийм сонирн биш байхгүй юу? Тийм. Надад би бол тэнд хүн намайг алгаад асчихсан чи алгаад ашигч яг тэр сандралтай яг үнтэй би юу сонсохгүй шүү дээ. Тийм. Чихэл дүлэл ингээл тайзан дээр алхаж байгаа шүү дээ. Тийм. Тэгээд би ингээд 10-ыг ингээд ямар ч сан зарцсан. За би 10-ыг ингээ UB Palace дээрээс зарчээ. Тий. Надаа ингээд 10-ыг нь үлдээчих. Тэгээд за би ингээд яг 6 цаг 31 минутанд 19-ний 6 цаг 31 минутанд бичсэн байдгийг. Би өөрөө хараадах. За хүнд харуулахаас юм. За 6 цаг 31 минутанд чат чинь байна те. Анх хоёр гэж залуу зохион байгуулдаг. Энэ хүн яаж ирэхийг авсан ер нь? Тэрийг бол мэдэхгүй байна. За анхаа уучлаарай. Үнэхээр уучлаарай. 20 таксл зарах юм байна. Бусдыг нь буцаа идэх үү гэсэн чинь no гинэ. За тэгсэн нэг мессежийг remove хийсэн байна. Би нөгөө айгүй урт томстой болохоор нөгөө нэг тэгхээр гэдэг үгээ буруучцээ. Тэгхээрээ? Тийм. Тэнгүүтээ remove хийгээд зөвөр бичсэн бохгүй юу? Урт томстой чатч айгүй хэцүү штэ. Тийм. Тэгээд тусдагсан. Тэгэхээр 1300 сая 300-ийн сая 300-ийн өрөнд орж байгаа мó гэсэн чинь yes гинэ. Эмхтэй хүмүүсийг загварын төвчөнд оруулчаад баг өрөнд унгаагаад идэг юм шүү. За энэ чинь баримт нотлоход энэ бол худлаа чат бол биш үү? За энэ дотор өндөр ярьж байгаа бүхсэл үнэн байх хэрэгтэй. Дараа нь тэгжиж битээрт ямар ч асуудал үүсэхгүй тийм үү? За дараагийнх нь тэгж юм. Энэ дараа юу те? Аха. Надад чараад. За энэ бол бидний групп чат ахгүй юу? Одоо ингээд Miss Universe-ийн одоо нөгөө бүх зохион байгуулагч оролцогч хүмүүс бүгд байгаа групп чат. Энэ рүү шууд ингээд. За тэмцээний ерөнхий зохион байгуулагчийн хувьд миний тэмцээнд ийм ёс зүүн догдолтой оролцогч хэрэггүй. Маргааш финал шоу юу нэ? Chariot-гүй болно. Chariot-гүй болно. Хамтдаа түүх бүтээцгээ өгтөө гинэ. Зяач та. Чамаг яагаад ингэж хэлж байгаа? За яагаад ёс суртахууны доголдолтой гэж хэлсэн бэ гэхээр би үнэхээр ёс суртахууны доголдолтой байсан бол би нөхөрсөг мисэн шагналыг авахар байхаа. Одоо авахар тодорхойлогдсон байсан би. Одоо бүх охтуудаас наан тодорхойлогдчихдаг юм. Тийм бид нэр ингээд оноогоо өгдөг байхгүй би биэндээ. Одоо 18-нд бид нэр нөгөө оноогоо өгсөн охтууд хоорондоо оноогоо өгдөг байхгүй юу? За одоо наадах чи арийнх нь хоцсонд байгаа. За ашгүйдээ гэж юм бичсэн. Би
Яг тэгвэл би хэрүүл маргаанд бүр үнэхээр дургу. Ингээд дарамтлаад энэ хэрүүл маргаанд донд би үнэхээр ингээд надад бүр үнэхээр стресстэй байсан. Ашгүйдээ тэмцээндээ сайн оролцоорой гэх. За дараагийнх нь тодорхой улсын тайлбарлаад ч ойлгохгүй өөдөөс муухай харьцаад байсан тул ийм шийдвэрт хүрлээ. Амжилт бүгдээрээ чадна. Маргааш нөхөрсөг мисэн шагналыг Chariot авах байсан. Харамсалтай байна. За одоо дор бүрнээ бэлтгэлээсээ хангацгаая. Энэ тэгэд бүх шагналууд нь наан тодорхой болчихдаг юм уу? Нөхөрсөг мисэн л тодорхой болдог юм уу? Нөхөрсөг мис наан тодорхой. Үгүй уул нь хэлэх ёсгүй юм шиг байгаамаа. Тийм тэгээд намайг гарснаас хойш намайг энэ группээс гарснаас хойш ингэж хэлсэн байсан. Энэ бол уул нь нууцл байх хэрэгтэй байсан баг. Финал дээр л мэддэг байсан баг. Тэгээд чи урдаас нь яаж муухай харьцсан? Яг үнэхээр л найз хэлчих. Миний муухай харьцсан гэвэл үндэ за би уучлаар би үнэхээр муухай харьцаагүй. За яагаад одоо намайг муухай харьцсан бэ гэхээр би зөвхөн нөгөө нэг арай илүү гэрээ ярьдаг тий. Гэрээнийхаа дагуу ажиллаа. Одоо энэ ахгүй юу? За уучлаарай. Одоо ерөөсөө л энэ одоо шууд уцаар ингээд орсон ч гэсэн яг л энэ байгаа. Өөр ямар ч юм уу хийсэн ч байхгүй. За уцаараа нэг орчороо. За энийг манайхаа унш харагдчихна уу? За ерөөсөө энийг бичээл ингээд хасагдсан байхгүй юу? За манайхаа ингэж энийгээ паузлаад цагаан уншчаарай. За уучлаарай та гэрээгээ унштай. Бас бүжгийн хувцсыг манд бэлдээрээ. Зохион байгуулагчдаас хувцс хэрэглэх шаардах эрхтэй гэсэн заалт байсан. Уул нь уян хатан аль талтай боломжоор л байх гэсэн юм а. Бэлтгэлээ хийх хугацаагаа хүртэл би бүжгийн хувцас бэлдэх гэж золиослсон гинэ. За энэ бол миний чат яг ингэ байна. Ингээд доошоо гүйлгээд харчих. Дундаас нь дээр тусгасан юм бол байхгүй байгаа. За яг нөө саний чат ч одоо ингээд утсан дээр нь байна шүү. Тэгэхээр энэ бол бас яг хасах шалтгаан мөн үү биш үү гэдгийг бол манай үзэгчид бас тодорхой хэмжээнд өөрсдөө дүгнэлтээ хийх байх л та. За тэгээд ингээд сайхан доошоо явуулчих. Доошоо гүйлгэж. Миний тасалбар надад ирээгүй удсан учраас би 17 дугаар игнийг нэмж авсан. За юу гэнэ? Наатаа яг манай оролцогчийн нэр байгаа наатаа хэлээд яхаа тий. Бас өөр охины нэр босод харагдсан л да үгүй. За авчихъя гэсэн чинь би оолноо шахтасан. Нэг авчихад. Гэхдээ ингэж бас арай харьцаж болохгүй байх л та. Тэр хүнтэйгээ уучраа яриа. Уучраа яар. Энийг авчихъя гэж за ер нь бол эртхэн та нар загтаагүй таксаа эртхэн буцааж аваа зарсан дээр бах уу гэсэн чинь нийт авсан тасалбараа маргааш өглөө 10 цаг гэхэд хүнээр өгөөд явуулчаарай. Авчраагүй тохиолдолд худалдан авсан тооцно гэдгийг мэдж байгаа үстэй. Одоо авчид өгчихөө тэгвэл бүр сайн байна. Аль нэг оролцогчтой авчид өгчих. Одоо энэ зохион байгуулж байгаа гээд эмхтэй үнтэй ийм ухаа дээрлэхүү байдлаар харьцаж болохгүй байна. Аах хоёргээ залуу. Энэ одоо адилхан хөтлөг шийтгэл залуу байх шиг үсэн. За чи тэмцээнд оролцох уу, оролцохгүй юу гэдгээ одоо эцсийн хариугаа хэлчихээ. Маргаашийн бүх хөтөлбөр төсөнд орцсон, орохгүй гэвэл одоо устгах гээд байна. Намайг хассан биз дээ. Чиний шийдвэрийг сонсъё. Мөн надтай дахиж иймэрхүү байдлаар харьцахгүй байх ёстой гэнэ. Үгүй гэсэн чи ок гинэ. Хоёулаа одоо юу ярих вэ? Өмгөөлөгч нараар холбогдъё. Би энэ болцлоор тэмцээнд оролцож чадахгүй. Үзэл бодлоо чөлөөтэй илэрхийлэх эрхээ би хязгаарлахгүй. За амжилт хүсье. Баярлалаа чамд ч бас. Тасалбараа явуулж өгч гисэн шүү гэнэ. За ийм юм болсон байна. За тэгээд яг зөвөр зохион байгуулж байгаа хүн ч гэсэн их тийм ер нь бол энэ хүний чат бичиж байгаа зүйлээс их тийм дээрэнгүй байдал надад ажиглагдлаа. Яа тэгээд тэр нөгөө бүжгийн хувцас гэдээ байгааз ингээд би нэг шаардсан. За тэгсэн чинь ийм бүжгийн хувцас охтуудад 18-ны орой авчиж өгсөн. Бид нарын бүжгийн бэлтгэл дээр шүн. За тэгсэн чинь нөгөө би ч плюс сайз модель хүн шүү дээ. Тэ плюс сайз модель. Тэгэхэд надад таарахгүй байгаа хгүй энэ хувцас нь. Уусаа таарахгүй штэ. Зүгээр скрини модельүүдийн хувцас яаж надад плюс сайз модель таарах юм бэ? Тэ тэгсэн чинь би уйлаад тэр өдөр би амар хөөлсөн. Ингээ яг бүжгийн бэлтгэл дээр энэ айгүй муухай мэдрэмжтэй тий. Ингээ хувцас таарахгүй багдаад ингээд тий. Ингээд бүх хотууд ингээд цуг 6 ахуулъя гэж хаад би энд байхгүй байгаа байхгүй юу? Энэ айгүй муухай ядуурлан гадуурч байгаа юм шиг энэ айгүй муухай мэдрэмжтэй. Юу байхгүйсэн гинэ? Одоо надад энэ бүжгийн хувцас таарахгүй байгаа байхгүй юу? Тэгэд одоо би энэ ингээд бүгдээрээ цаа 6 ахуулъя гэхэд би энэ дээр ингээд хувцасгүй болохоор байхгүй.
Өөрийнхөө ингээ хувцастаа зогсож байгаа. Энэ бүр айгүй муухай мэдрэмж авахгүй эмэгтэй хүний хувьд те. Тэгээ бусд нь ингээ бүгд хувцас өмсөд ингээ зогссон байхад би тэр цаана ингээ ганцаараа өөрийнхөө хувцастаа зогсож байна. Энэ бол ялгарлан гадуурхалт байхгүй юу? Хэрвээ үнэхээр надад таарах хувцас олдохгүй байсан бол хэдэн хоногийн өмнө за ингээ танаас цааш хийж өгөх хэрэгтэй байсан хийж өгөх хэрэгтэй. Тийм. Энэ нөө тайзан дээр одоо финал дээр бүжиглэх хувцас байхгүй юу? Тэгээд би за би тэгэхэд айгүйх байсан. Тэгэхэд манай охтууд ингээд битээ уйл та. Тэгээ бид нэр зохицуулъя гэд гараараа очие гэд айгүйх. Бид нар цаг байхгүй штэ. Бид нар маш давчуу байсан. Тэгсэн хэрнээ айгүйх ингээд битээ уйлаа гараараа уяад өгье. Тэ ингээд таны ийм хүчтэй эмэгтэй ингээд уйлаад байж айгүйх бид нарт харахад ч гэсэн сэтгэл зүй айгүй хэцүү байна. Да ингээд битээ ингээд сэтгэл санаа зовоорой гэд. Хидтэй охтууд юм бэ? Төгсөө гээд бүсгүй орсон байсан тэ. Төгсөө бол чамаас ихч байхаа. Тийм бах тэ. Тэгээд би бүжгийн хувцас 19-ний өдөр би өөрөө бүр ингээд яваад тий хийлгээд одоо энэ миний хийлгсэн энэ 3 хувцас юу вэ? Тий наа ч бас финал зориулж хийлгсэн миний хувцас. Сая өөр нэг фото байна. Чөө. За энэ бол миний өөртөө хийлгсэн хувцас аахгүй юу? За энэ болохоор яг финал дээр өмсөх хувцас байсан юм тий. Тийм финал дээр өмсөх хувцас байсан. Тэгээд би энэ хувцасыг өөрөө хийлгсэн. 19-ний өдөр одоо 20-нд финал болгож байхад би бүжгийн хувцас 19-нд хийлгээ явж штэ. Энэ одоо би өөрөө яг ингээ адилхныг хэлгэсэн. Өөрийн хөрөнгөөр. Би 116,000 төгрөг. 116,600 ч лүү тэр авцаа мөнгө. Тэгээд дээрээс нь засвар аваад зар гэдэг тийм. За тэгээд би анхаар хэлсэн тэр өдөр за би ингээ бүжгийн хувцааг авч шүү би бэлтгэл дээр оройтж очих нэ гэдгсэн чинь окей гэдгсэн байхгүй. Тэгээд одоо би бүжгийн хувцаа бас өөрийнхөө мөнгөөр хэлчихлээ шүү дээ. Тэгээд тэр охтуудын болохоор ингээд бүгдээрээ цаанаас ирсэн. Уул нь энийг надад цаанаас өгөхтэй хувцас шүү дээ. Өөрөө хийсэн. Тийм. Тэгэд би ингээд цаг хугацаагаа зарцуулаад ингээд бэлтгэлээ таслаад ингээд явж байгаа байхгүй юу. За тэгээд би энийг нэгсэн. Тэгээд энийг нэгсний төлөө намайг ёс зүйгүй ашигласан. Чи надтай хөндлөлгүй харьцсан. Юм яриад ойлгохгүй байсан. Ерөөсөө л энэ шалтгаан. Би бүжгийн хувцаа надад тэгвэл өгөө гэж хэлсэн. Тасалбар одоо бусад охтуудаа бодооч яаж ингээд дахиад би саядан зүгөх юм бэ чадахгүй гэсний төлөө одоо би ясартангүй хүн бодоод үлдчихэж байгаа байхгүй юу. Зохион байгуулагч хүмүүс за зохион байгуулж байгаа эрхийг авсан хүн бол тодорхой хэмжээнд мэдээж улаан цайм хараагаад өрөөгд байхгүй бол энийг нэг айхтар хүндлэлгүй тооцохгүй болох л та. Нэгт хоёрт зүгээр гэрэн дээр заасан шаардлага асуухад бол энэ бол хүндлэлгүй зам биш бах. Нэг бол тэр хүн эмэгтэй хүнээр тэгж их хөндлүүлэх яг юу хийсэн бэ гэдгийг нэг сонин. Тийм. Тэгэхээр энэ тэмцээнд орж байгаа хүүхдүүд бүгдээрээ ийм зарим нь бас ардталт эв болдгийг бид нар мэдэхгүй учраас сэтгэл санааны маш их дарамтанд ордог гэж би сонсч байсан. Тэгээд өөр энэ дотор ямар нэгэн бидний мэдэхгүй зүйл юу байна? За одоо юу гэдэг зураг авалт тиймэрхүү зүйл дээр ингээд ирдэг. Босод юм дээр нь байдаггүй. За тэгээд тайзан дээрээ ингээд бахархалтай аргагүй гарч ирэл тий. Зүрхий зохион байгуулагч гэж зарлуулаад. За тэгээд яг үнэхээр ингээд хүндлэл хүлээхээр тий зүйл хийсэн үг гэвэл бас үгүй байхгүй юу. Тэгээд манай мейкап артист найзууд ирж бодолт хийхээр болсон байсан тэр өдөр. Тэгээд миний нүрийг бодно, босоод охтуудын маань нүрийг боднаа гэд бүр ингээд төлөвлөсөн. Цаанаас нь гаргаж өгдөг юм. Цаанаас нь гаргаж өгсөн тэр мейкап артистуудын нүүр бодолт тэр зурган дээр ямар аимшигтай байсан бэ гэдэг хүн болгон бараг мэдчихэж байгаа. Тийм. Тэгэхээр бид нэр тийм тэгж дахиад тийм хүнээр финал дээр бодуулна гэдэг байж болохгүй шүү дээ. Тийм болохоор бид нэр бас л өөрсдийн мөнгөөр өөрсдийн өсчин мейкап артистуудаа дуудсан. За тэгээд би байгаагүй ч гэсэн нөгөө нэг ажил бол ажил манай найзууд очиод бодолт хийсэн. За тэгээд тэнд ингээд басан үйл явдал процессаас нь би ингээд сонсож байгаа байхгүй юу. Тэгэхэд ингээд манай нөгөө найзууд гайхацсан. Яагаад ийм амар байж болд юм уу гэн яасан гэдгсэн чинь ингээл босооч та нар тэнийг юм уу ч гэдэг юм уу те одоо арын л тайзны арын л зохион байгуулагч юм шиг байна. Би яг хин гэдгийг бас мэдээгүй. Тэд нар бас танихгүй болохоор тэг хэрэгж надад хэлээгүй. Зүгээр л ямар ч нэг иймэрхүү юм болсон гэдгийг надад ярьж исэн. Тэгээд ингээд та нар өгсөндөө суугаад байгаа босооч тэнийг юм уу одоо малнууд чинь ч гэдэг юм уу те бас нэг тиймэрхүү айгу онцгүй характерууд гарч исэн гэж би сонссон. Тийм тэгэхээр заврын охтууд бол тий зүгээр ингээд жинхэнэ суугсан газар суугаад босгосон газар босдог хүмүүс биш ээ. Тийм эдгээр чинь хувь хүмүүс өөрсдөө гэсэн эрэгтэй хүмүүс бас маш их хөдөлмөрлөж байгаа хүмүүс аахгүй юу. Хинч тэгэж дорд ярьж тий заврын охтууд ийм тийм заврын охтууд гэдэг бүгдээрээ бас хөдөлмөрлөг баг тий.
нийтээрээ яг бүгд үнэт шударгаараа хөдөлмөрлөөгүй байх тий. Тэгэхээр бас тэгж явж болохгүй байх л та. Гэхдээ эн чинь хөдөлмөр шүү дээ. Хөдөлмөр байна. Биеэ үнэлэх хөдөлмөр гэж юу? Тэр хүртэл тэр хүн чинь тий. Тэр хүртэл явж байгаа нь хөдөлмөр үү тий? Биеэ үнэхийн тулд явж байгаа. Тэр хүртэл тэр хүн чинь өөрийнхөө биеинд анхаарж байгаа. Тэр загварын шоунуудад орж байгаа. Тэр өндөр өсвөтэй готлон дээр цусаа хожуулаад ингээд алхаад явж байгаа. Тэр биеэ үнэлт гэдэг зөв юм уу чиний бодлоо? Бие үнэлт бол хизээч бүр ямар ч тэрний тулд явахын тулд өөрийгөө гоё болгож байгаа зорилго нь зөвхөн бие үнэлт юм уу? Миний бодлоор ингэж хардیں۔ Яг гэтээ уул нь бол би хар бараа юм би зөндөө охтуудыг мэднэ. Маш олон охтуудыг мэднэ. Гэтээ юм байхгүй юу? Би баримт бодлоготой ярьж чадна. Гэхдээ тэр хүмүүсийг зурагтаар олон нийтийн хэрэгслэр би цаашдаа амьдрах тэр олон хүний нүдэн дээр амьдрахад хэцүү болгомооргүй байна. Тийм учраас би баримт бодлоготой ярьдаггүй. Тэгэхээр намайг хүмүүс зөв мэдэхгүй зүйлээ ярьж гэж боддог. Маш олон би загварт ороод биеэ үнэлээд мөнгөөр хүнтэй одоо өөрөөсөө ахмад хүмүүстэй уулзсан гэдэг энэ биеэ үнэлт мөн биз дээ. Гэхдээ наа чинь миний яриад байгаа нөхцөл байдлаас өөр байхгүй. Тэр тэмцээнд орж байгаа тэр модулууд тий тэр тэмцээнд орох гэж шаргуу хөдөлмөрсөн. Тэрийг ойлгосон. Гэхдээ чи болохоор тэр биеэ үнэлэхийн тулд биеэ гой болгоод ингээ явж өндөр өсгөөр алхаа явж байгаа нь хөдөлмөр гэж яриад байгаа юм. Мэдгүй би бол одоо юу гэдэг нэг охиныг одоо чинь за яг чинээр дээр биеэ үнэлдэг байлаа гэж бодъё заяа. Гэхэд би тийм биеэ үнэлэхийн тулд тэр хүн тайзан дээр гарсан гэж би мэдэхгүй шүү дээ. Тэр хүн өөрөө өөрийгөө л мэдчихэж байгаа шүү дээ. Тэгэхэд ингээд үнэхээр чармаагаад өсөдөө готлон дээр алхаад ингээд чармаагаад явж байгаад гэд биеэ үнэлэх зүгээр би энэ охин биеэ үнэлэх болох гэж л ингэсэн шүү дээ. Гэж хөндлөнгөөс бид нар дүгнж болохгүй байхгүй юу? Тэр хүн тийм болно гэж төсөөлөөгүй явж байгаа тийм болсон ч гэж магадгүй шүү дээ. Тийм биз дээ. Тэгэхээр ерөөсөө хүний хөдөлмөр одоо үр дүн ямар байх нь тэр хүний өөрийн ухааны л асуудал. Тэрнээс бол хүний хөдөлмөрийг бид нэр энд их гэж тэгээд байна гэж үнэлж болохгүй шүү дээ. Хөдөлмөрлж байгаа бол зөв үр дүн гаргаа. Тэрнээс биш би зүгээр нэг бие одоо энэ би зүгээр яг энэ шударга яг ярихад бие үнэлт одоо Монголд арай л их байна. Тэгээд ялангуяа энэ загвар гэж яваад байгаа бусдыг манлайлах хэвээр мисүүдээс нь эхлүүлээд байгаа шүү. Би мэдэн шүү. Тэгэхээр ер нь зүгээр хөдөлмөр сонсогдоогүй би харсан. Тийм учраас зүгээр хөдөлмөр хийж байгаа бол хөдөлмөр гэдгээ зөв ялгамаар байна. Гой ингээд сайхан явах чинь бас нэг төрлийн хөдөлмөр юм шиг хэрнээ. Энэ бол зөвхөн өөртөө арчаатай л хүний зүйл واخгүй. Хөдөлмөр биш юм зүгээр өөртөө арчаад хүнийг хэлнэ. Тэгээд биеэ үнэлээд явж байгаа хүмүүсийг зөвтгмөргүй байна. Найзаа. Чийсээ зөвтгөж ирээд байна шүү. Тодорхой хэмжээний. Тэр хүмүүний хөдөлмөр нь зөв үр дүн өөрсдийнх нь ухаанаар шаарддаг чи хэлээд шүү дээ. Тэр өөрийн гэсэн ухаантай байна гэдэг чинь маш том зүйл үстэй. Гэтэ бид нэр хин ухаантай хин ухаангүй байх юм мэдэхгүй шүү дээ. Тэр бол мэдээж маш буруу зүйл, маш буруу үйлдэл хийгээд явж байгаа байхгүй. Гэхдээ бид нэр өөрсдөө одоо тэр өндөг анхдагчуд дахин анхдагч гэдэгтэй адилхан байхгүй. Яагаад гэвэл ганцхан яагаад эмэгтэй хүн бүх бурууг өргөх ёстой гэж. Яагаад эрэгтэй хүмүүс та нар одоо нууцлаараа та нар тий эмэгтэй хүнийг мөнгөөр авч болд юм байна. Эмэгтэй хүнд мөнгө өгчвөл өөртөө гүгээд ирдэ штэ. Та нар гүүж ирэх ёстой мó тэгвэл. Тэгвэл та нар эмэгтэй хүнд мөнгө төлөх ёстой мó. Мөнгө төлөөд ирээд би эрэгтэй хүмүүсээ зөвтгөөгүй. Гэхдээ одоо чи боддоо энэ пивийг зараагүй бол бид нар уух уу? Тэгвэл хэрэглэгч байгаагүй бол энэ пивийг гарах уу? Хэрэглэгч хаанаас үүсэх юм? Чи боддоо хэрэглэгч хаанаас үүсэх вэ? Ямар нэгэн тодорхой шалтгаанаар тэр хүмүүс биеэ үнэлт хийгээд байгаа учраас хэрэглэгч үүсч гарч ирнэ. Тэгээс зүгээр ингээд чамайг годомж танихгүй нэгч биеэ үнэлт байхгүй газар чам мөнгө өгье гэх үү? Гэ боддоо. Тэгэхээр өнөөдөр байгаа охтуудын хэрэглээ тэгвэл анхнаас л байхгүй. За тэгвэл нэгч биеэ үнэлт байхгүй газар гэдэгтэй адилхан. За бүр манай иргэний өмнө заяа биеэ үнэлт байхгүй гэсэн юм шиг таарна шүү дээ. Тийм үстэй. Тэгвэл яаж чи бий болсон юм? Нэг юм анхдагч болж гарч ирсэн болохоор байгаа зү. За. Би бол энийг хизэж одоо зөв гэж хэлэхгүй. Чи зөв л гэдэг нь. Үгүй. Чи зөв гэсэ. Яг хүмүүсийн харах хүн зөв бах тий. Тий харах хүн зөв. Гэтэ чи зөв гэж яриад байна. Энэ бол маш буруу зүйл. Carlsberg. Organic түнсний чипс, тафл. Тэгээд эрэгтэй хүмүүс
эрэгтэй хүмүүс эмэгтэй хүмүүс гэж ерөөсөө ярмааргүй байна. Эрэгтэйч бие үнэлээ явж байгаа залуучууд байгаа. Гол нь зүгээр ямар нэгэн байдлаар амар хялбар аргаар амьдрах гэсэн одоо маш олон залуучууд байдаг болчихжээ. Хөдөлмөр хийхгүйгээр бие үнэлэх эсвэл зүгээр ямар нэгэн байдлаар хүний бүксийг долоож ягаад баян болчих гэсэн эсвэл нэг дарга захирал болчих гэсэн эсвэл нэг загвар өмсөгч мис болоод нэг баян үнэтэй суучих юмсан гэсэн бодолтой маш олон охтууд байна, залуучууд байна. Би бол энийг үүсгэж маш их ярихыг хүсдэг. Гэхдээ мэдээж олон хүмүүс дунд цөөн тоотой байгаасай гэж би боддгийн. Тэгэхээр энийг бас амьд ярихгүй байхыг хичээдэг ч гэсэн яалчгүй одоо ингээ хоёул энийг ярьчлаа л да. Дахиад ч хоёул өргөжлөж ярих шаардлага гарлаа. Тэр нь ямар учиртай юм бэ гэвэл чиний Facebook дээр дотор хувцастай зургууд маш их байлээ. Энэ бол хүний хувийн орон зай. Тэгэхдээ чи мисийн тэмцээнд орж байгаа тохиолдолд энэ өнөөдөр мисийн ёс суртахуунд байх ёстой зүйл мөн үү? Энэ тодорхой хэмжээний сошиал медиагаар хүмүүс буруу үлгэр дуурайл үзүүлж байгаа. За би сүүлд баярмаг харсан. Би баярмаад санал болгосон. Би зэвүүн асуудал гээд нэвтрүүлэгт оруулмаар байна. Сошиал медиагийн хэрэглэн дээр гэж хэлсэн. Орохгүй гэсэн. Тэгэхдээ 3 настайдаа нэг зүйл хийдэг гэж битсэн байсан. 0-д сууж байгаа сторигаа хийгээд ямар гоё үнэртэй гэж энэ бол үнэхээр гаж үлдлээ баярмаа. Тийм учраас энийг болох хэрэгтэй. Хувь хүний орон зай ч гэсэн арай хитрнэ. Энэ бол сошиал медиа байхгүй юу? Тэгэхээр чамайг plus size те одоо юм магадгүй махлаг эмхтэй сонирхдаг мөнгөөр авчих юмсан гэдэг залуучууд байж болно. Тэнгүү чи тийм дотор хувцастай зураг хийлээ мисийн тэмцээнд ороо явж. Энэ хоёр хоорондоо яг зохицох ёстой зүйл мөн юм уу? За мис гэдэг бол тий зөвхөн хувцас өмсөд тайсан дээр халахдаг хүн биш байхгүй. Яадаг хүн юм мис гэдэг. Олон хүнд зөв зүйлийг түгэх ёстой хүн биз дээ. Үгүй мүү? Тэгэхэд чи өнөөдөр дотор хувцастай зураг оруулна гэдэг чинь сошиал медиагийн биеийн үнэлт одоо бас ихссэн. Энэнийг тодорхой хэмжээгээр чи дэмжиж байгаа мис юм уу? Эсвэл сайн сайхан төлөвөө явах гээд байгаа мис юм уу? Одоо ийм байхгүй. Яг харах үнцэг байхгүй. Би бол энийг 100% харах үнцэг гэж хардаг. За би зүгээр ингээд өөрөө селфи дээд те ингээд талент ингээд үзөө гаргаж байгаа селфи дээд зураг хийсэн бол энэ бол өөр. Энэ бол жинхэнэ сошиал биеийн үнэлт байхгүй юу? Би мэрэгжлийн студид мэрэгжлийн зурагчтай те би одоо тэр нөгөө линжрийн модель хийгээд тэр чинь нөгөө сурталчилгаа байхгүй юу? Орон дээр хийсэн байгаа юу? Тийм тэр чинь гэсэн сурталчилгаа шүү дээ. Би ингээд одоо хувцсыг өмсөөд, бодиг өмсөөд те одоо ингээд линжри, бралетаг өмсөөд зураг авахулна гэдэг бол энэ бол миний нөгөө нэг юу гэдэг ажил. Чи мисийн загвар өмсөгч юм уу? Би бол өөрийгөө загвар өмсөгч гэж бол хэлэхгүй. Тэгэхээр мис юм уу? Мис гэж хэлэхгүй. Би зүгээр л сонирхогчийн хэмжээнд сурж яваа хүн. Тэгвэл ягаад сонирхогчийн хэмжээнд сурж яваа хүмүүс өөрийгөө энэ тэнд мисээр зарлаад эсвэл загвар өмсөгчөөр нь зарлаад яваад идэх юм. Хэрвээ чи сая чи plus size модель үү гэж асуусан бол би тийм гэж хариулах гэсэн. Миний хол тустай ангилал. Тэгэхээр одоо юу гэдэг би чинь plus size модель хүн яг ямар биетэй байдсан бэ хүмүүс авах асуудаг байхгүй. Чи үнэхээр ингээд корсет өмсөд те бүр ингээд тураад. За тэгээд чи ингээд бүр ингээд татаад ингээд чи зурган дээр юм байгаад байгаа юм биш үү гэх юм уу те. Чи үнэхээр галбартай юм уу? Чи үнэхээр бэлхүүстэй юм уу гэж асуудаг. Тэгэхэд би линжертэй зураг авахснаар те яг миний биеийн пропорц тэрэн дээр яг ил гарна. Би ямар мессеж өгөх гээд байгааг би нуруу урттай байхгүй юу? Би хөл богонтой. Энэ бол миний одоо дутагдал биеийн галбарын дутагдал. Тэгээд яг ингээд охтууд над чиг хувцлахаар зөхгүй байгаа шүү дээ. Дөнгөж би яг ингээд үнэн төрхөө биелчихлэн. Би яг үнэндээ бол нэг тийм та нарын модод байгаа шиг сайхан бичлээ бишээ баггүй. Ганц би. Өмнөөс л байсан уу? Үгүй. Нэг ч удаа юу? Үгүй. Одоо хүртлөө? Тий. Шалтгаан нь юу вэ? Нэг тоодгүй шүү дээ. Юг? Тэггүй надад нэг тийм чухал санагддаг шүү дээ. Найз залуутай байх, нөхөртэй болох гэдэг. Түрүү чи нэг сайтд ярилцлага өгсөн тий. Одоо хоорондоо одоо эрэгтэй эмэгтэй хүмүүсийн харьцаа халуун байхад хамгийн чухал зүйл бол мэдээж орон дотор байдаг тий. Тэр харилцааг чухал байдаг баг. Чи нэг тэр талаар байх хэрэгтэй, хүний биеийн галбарт хэрэгтэй тэр гэж ярьсан гэсэн. Тэгэхээр чи зөвхөн залуучуудтай уулзаад яваад идэх юм уу, өргөдөх юм уу тий? Би яг тэгдэг гэж ярьсан болов уу тий? Тэр зүйл нь тэгдгээ эрдэм шинжилгээний судалгаагаар батлагдсан гэж ярих нэг өөр.
Тэгтээ чи юусоо яг одоо шударга асууч тий. Энэ бол надаас чухал байгаа шалтгаан дараагийн ярилцах сэдв маань гаж ирэх гэдэг юм л да. Юус эрэгтэй хүнтэй нэг ч удаа уулзж байгаагүй гэж ойлгох уу? Үгүй. Одоо юу гэм бэ? Мэдээж уулздаг хүн бол байгаа. Гэхдээ бүр юу гэм би юмд айгүй нөгөө удаашрал хугацтай ханддаг. Шууд юу сэтгэлийн хөдлөлөөр үргэчи амьдрчи гэж юусоо хайцдаг. Уулздаг хүн бол байгаа. Гэхдээ одоогоор бүр ингээд албаасаар би чиний найз охин ч гэдэм үү тий. Албаасаар хоёлаа ингэ шүү тэгээ шүү. Ирээдүйд төлөвлөсөн юм бол байхгүй. Тий. Уулздаг хүн. Тий уулздаг хүн. Би уулздаг хүн нэг өөр, эрэгтэй нэг хүн өөр тий. Ингээд харилцааны нөгөө агсан төвшин штэ. Уулздаг хүн юу их вэ? Чи уулздаг хүнтэй юу гэдэг? Би хүнтэй уулздаг. Тэгвэл уулздаг байсан хүнтэйгээ юу? Би үерхэх хэмжээний хүнтэйгээ л би уулзаж нөхөрлөж явдаг. Тэр хүнтэйгээ би үерхийн тулд тодорхой хэмжээний цаг хугацааг зарцуулаад аль биесээр гуйж үерхдэг. Чинийх болохоор ингээд аюгүй удаан хугацаанд уулзсан юм уу? Хэр удаан хугацаанд уулзсан? Жил гарan уулзсан. Тэ одоо нэг жил гарan уулзсан хүмүүсээр яг юу хийдэг юм? Ямар харьцааны төвшөнд байдаг нэ за? Юу тийм. Би тэр хүнтэй уулзах аюгүй дуртай. Яагаад тэгэхээр надад бүр ингэж маш гоё зөвлөгөөнүүд өгдөг. Үнэхээр зүгээр ингэж баг ингэж нэг юм болчлоо ингэж шууд залгаал ингэчлээд гэдэг юм уу тий. Гэтэ бүр амар амьдралын нарийн ширээ өгдөг. Тий. Амьдралын нарийн ширээ бол юм бол нэг асуугаад байдаг. Чамаас ах уу дүү юу? Надаас ах. Хэд ах уу? Тэр инглээр гэн. Нэр нь олон таны ах уу? Үгүй олон биш. Цөөхөн таны ах уу тий? Цөөхөн таны. За тэгээд одоо бол ямч тийм юуны харилцаа байхгүй юу? Байгаа л да. Байгаах тий. Байгаах тий. Тэгээд нэг ч удаа хүнтэй үрхээгүү гэж ярих зүг. Энэ үрхэл биш шүү дээ. Come on. Одоо миний ганц гайхдаг бас жоохон ундууцдаг юм энэ л дээ. Юу вэ гэхээр тим харьцаанд дотны харьцаанд орчоод үерхэл биш гэд явж идэг харьцааг би гайхдаг. Энэ одоо хамтрагч юм уу? Юу гэж ойлгох? Юу дээ үерхэл гэдэг чинь одоо би тэгж боддог шүү дээ. Үерхсэн хүнтэйгээ л нандин харьцаанд ордог юм уу? Эмэгтэй хүмүүс ууг нь бол хэрвээ тэр нандин зам байхгүй яахгүй бол яах вэ? Үнэхээр нэг биологийнхаа хэрэгцээнд байгаад тэгсэн тэр хүн хэр хүсэхгүй байвал одоо яарахгүй байвал яах вэ? Төгстэй болохыг хүсэхгүй ч юм уу тий. Миний нэг жоохон нэг тийм нэг би нэг жоохон өөрөөр хардаг нэг зүйл байдیں۔ Тэр болохоор үнэхээр одоо аимшигтай байна гэдэг юм бол тийм нийгэм үнэхээр аимшигтай байна гэдэг юм бол бид нэр заавал ингээд хайртай үр хүүхдээ үлдэх хэрэг байд юм уу гэдэг. Яг би энэ бол жоохон хүмүүсийн хугацаанд суугч юм биш л те. Гэхдээ ер нь бол нэг жилийн хугацаанд уулзаад дотны харьцаанд орцсон харилцааг зүгээр үерхлийн хэмжээ гэж би ярихгүй байгаад нь л гайхаад байна л да. Тэгээ нэг ч удаа үерхээгүй гэж ярьж байгаа мөртөө нэг жилийн уулзсан үнтэй. Тэгээ одоо энэ яг ямар харилцаа гэдгийг бис ойлгохгүй байгаа байхгүй. Би тэр хүнийг би хурдан бол гэж хэлэхгүй. Гэр бүлтэйгээ огт танилцуулаагүй тий. Миний найз нараас ч танихгүй. Тэрийг үерхэл гэдэг юм уу те. Заавал танилцуулж үерхэл гэдэг юм уу? Мэдээч харилцааны түвшин ахихаар ойр дотны хүмүүст мэдэгдэж эхэлнэ шүү дээ. Албан ёсоор ингээд зөвшөөрөгдсөн тий. Ойр дотны хүмүүс тэртээ рүү мэдэж эхэлдэг. Тийм зүйл байхгүй. За чичиг сонио уулздаг юм байна. За тэгээд чамд янз бүрийн санал тавьдаг хүмүүс ирдэг. Би скриншот хийгээд цацчихдээ шүү дээ. Ямар санал яаж ирж ирсэн бэ? Нэг ах нь хотод ирсэн ч гэдэг юм уу тий. Таньдаг ах ч нөө таньдаг ах ч нөө. Үгүй таньдаггүй. Таньдаггүй ах нь хотод ирсэн гэж хэлдэг юм. Тий. Өөрөө ах болохоор л гэж хэлж байгаа. Ах нь хотод ирсэн гэдэг юм уу? Тий. Ах нь хотод ирсэн өстө хотын ганц охинтой уулзчмаар байна. Дүү уулзах уу молцох уу гэд. За. Тийм тэнгуут нь би шууд өстө гэл жоохон би жоохон хэрүүлж юм шиг байгаа. Ингээл өстө нэрээ ихнэр хүүхдтэй ээжиж ямар заваа юм аваа юм өстө та нар шиг нас олоод молоод гээд ингээд тий ингээд хүмүүсийн нэр хүн дундаг ч гэдэг юм уу тэгж хэлээд тэгээд ерөөдөө нэг энэ хүнийгээ аваарай гэл цацчихдээ скриншот хийж тэр намар тий мэдээж эмэгтэй хүн одоо сая нэг хүн яриадсэн тий таалж явсан гоо гэдэг ер нь тоолж ирсэн үү тэгж амар тоолж болохоор их байхгүй шүү тэгвэл хэдэв таалахаар их биш юм бэ? Тоон байгаа л гэдэг мэдчихэж байгаа л гэдэг тийм. Нөгөө мэдлгүй яг чи одоо нэг тэгж амар биш. Энэ бол би тодорхой хэмжээний эмэгтэйнийг үнэлэх үнэлэмж гэж боддог байхгүй.
хэтэрхий олон хүнтэй бас уулзсан эмэгтэй хүмүүс нөгөө нэг эрэгтэй хүн их юм үзээд эмэгтэй хүн жоохон бага үзээд нандин байвал зүгээр гэж санагдав. Тэгэхээр энэ хэдвэл гэж. Гэтэ би яг тэтгэж гэж бод хэлмээргүй. Гэхдээ бол тэгж амар биш. Хасаа нэг за дөрөв юм байна. Ингээд хэлэхгүй хүмүүсээс сайхан хэлээд байна шүү дээ. Дөрөв. За. Тэгээд нэг ч үерхлийн харьцаа байгаагүй те. Үерхдэггүй шалтгаан чамаас болдго юм уу, бусдаас болдго юм уу? Чи бол мэдээж тодорхой хэмжээнд сайн таны гэж боддог юм байна. Гэхдээ үерхэл гэдэг хэмжээнд бол чи хангалттай очсон байгаа шүү гэдгийг л биелэх гээд байна. Үерхсэн хүнтэйгээл унтмаар байна. Би бол бүр тэгж боддоо шүү дээ. Хөтөдөө. Үерхсэн хүнтэйгээ унтмаар байна. Болохоо. Би нөгөө сайхан над нэг тийм пост бичиж ирсэн. Хэрвээ яг ингээд суух хүнтэйгээл унтдаг гэсэн бол гоё яахгүй юу гэд. Тэгсэн чинь тэгж байдг юм. Манай ээж аваа үед тийм л байсан. Байсан байх. Одоо байсан гэж ярьдаг надад. Тэгэхээр одоо ер нь бол зүгээр ядаж үерхсэн гэж бодох хэмжээнд очсныхаа дараа болдго юм. Ядаж эсвэл тийм хотод харьцаад орсон дараа бол хамаагүй ингээд уур амьсгал өөр болоод те илүү бие биенийгаа нээлттэй болж эхэлдэг. Тэгээд ингээд үерхлийн харьцаа бас зам тавигдаад ингээд үерхэл шууд эхэлдэг баг. Тэгээд эрэхтэн одоо ухаантай бол албаас гойдог байхаа гэж боддог. Тэгэхээр яг зүгээр ингээд чиний хэлж байгаагаар мистэй тодорхой хэмжээний загвар өмсөгч план сайзны одоо модель нэг жил уулзаад дотны харьцаанд орсон мөртлөө үерхэл бишгээд явж байгаа зарим охтуудад бас буруу үлгэрдүүрэл болохгүй л гэж хэлж байгаа. Юу гэдэг. Яг нэ чи харах өнцөг байхгүй юу гэж дахиад би нөгөө хүн болгоны харах өнцөг өөр туйлын үнэн гэж байхгүй. Гэхдээ миний харж байгаа өнцөг ийм байна. Чиний харж байгаа өнцөг бол зөвхөн өөрийгөө өмөрж байгаа өнцөг байгаа байхгүй юу? Яг тэгэхээр чиний амьдралыг туулаад өөрөө явж байгаа учраас сил сайн мэднэ. Тэгэхээр бусад охтуудад чиний амьдрал магадгүй буруугаар нөлөөлөхгүй л гэж. Одоо яг чиний өнцгөөс бол яг юм байна тий. Хэрвээ өөр хүн ингэж харж байвал яхав үнэхээр нэрээ яарч яах юм тий. Үнэхээр би ингэж үерхэд юм. Чамд биологийн хэрэгцээ гэж байдаг. Чүхэмж байгаа. Гэхдээ би бол биологийн хэрэгцээ гэдэг чинь биш үү? Одоо бол хангалттай үздэгээ үзлээ шүү дээ. Одоо яг үерхсэн хүнтэйгээл биологийн харьцаа хангалттай үзсэн юм байна. Тэнгүүд чи болохоор хангалттай үзсэн хүмүүс хангалттай үзээгүй хүн хоёрын ялгаа байх шүү дээ. Эрэгтэй эмэгтэй хүмүүсийн ялгаа маш их байдаг. Чи магадгүй бүр ингэж за бүр одоо болио зүгээрээ үерхэж байгаа хүнтэйгээл одоо унтигээд бүр нөгөө нэг ингэж дүжирсэн юм байна тийм үү? Дүжирсэн. Тийм байна. Дүжирсэн хүний яриа тий. Өөртөө чи битэр яриа. Харах зүгээр шүү. Дөрвөн эрэгтэй хүнтэй дотны харьцаанд ороод жил нэг хүнтэйгээ уулзж байгаа хүн өнөөдөр дүжирээгүй л бах та. Гэхдээ гол нь миний хэлэх гээд байгаа гол мессеж нь дотны харьцаанд орохдоо биологийн хэрэгцээ байгаа ч гэсэн тэр нэг сэрэл мэрлэнд хөдлөөд идэх юм бол тэрийг дараа. Үерхтэй хүнтэйгээ унтаа. Өвчин зовлон их байна. Тэмбүү их байна. Назаа. Тэрнээс ч болцтой нэрээ хол байгаа даа. Миний ээж их их эмгтээчүүд юм ч юм уу. Гол нь тэгээд чи бол хол байж болж байна. Тэнгүүд чамаас гадна биологийн хэрэгцээ гэж чи яриад энд юу ч болоогүй юм шиг сууж байна. Тэнгүүд тэрийг харж байгаа хүмүүс биологийн хэрэгцээ гэдгийг ч ойлгоогүй хүмүүс балаа хийвэл яах вэ? Тэгвэл яагаад ийм ярих хэрэггүй шалтгааныг чи өөрөө ингэж яриад байгаа юм бэ? Яагаад гэвэл чи буруу мессеж өгөөд байгаа учраас би нэг зүв зүйл болохын тулд би яг тэргээ ингэж ярьжсэн чинь чи шууд дундуур тасалж орж ирэнгүүтээ ингэж дэвэргээд ингэж шал өөр дэвэрхээ зүгээр аргагүй зүйл ярьсан. Үгүй би ингэж яриад тайлбарлаад явж хахад чи ингэж шууд дундуур тасалж орж ирээд үзүүлэхийг хүсдэггүй эсвэл зүгээр л миний амьдрал бол миний амьдрал гэж боддог. Би бус зүг өдөр дуурайл үзүүлж байгаа шүү дээ. За яаж үзүүлж? За магадгүй чи өөрөө эмэгтэй хүн биш. Чи махлаг байж үзээгүй болохоор чи мэдэхгүй байж магадгүй. Энэ бол маш их бүр асар их хэмжээний сэтгэлийн дарамт байдаг. Ялангуяа өсвөр насны охтуудад. За тэгээд ингээд юм болгоноос хоцроод хойш суугдаад те өөрөө ормоор байсан ч орж чадахгүй тохиолдол надад ч гэсэн гарч ирсэн. Тэгсэн чинь юу гэдэг ингээд өнөөдөр би ингээд өөртөө айгу сэтгэл дундуур ингээд яваад байгаа заяа. Одоо би өөр нэг эмэгтэйний хувьд штэ. Тэгээд ингээд махлагч гэсэн өөртөө адилхан махлагч гэсэн өөртөө айгу ихтэлтэй те ингээд гой хувцлаад ингээд махлаг гэдэг чинь та нарын одоо гин бишээ те та нар өөрчлөгдөж чаднаа. Өнөөдөр махлаг байгаа бол махлагч гэсэн та нар гой харагдаа. Турсныхаа дараач гой харагдаа. Гэт энэ мессежийг хэрвээ тухайн үед одоо миний ээж надад өгөөгүй бол тэгээ би өнөөдөр юм байхгүйсэн байхгүй. Тэгэхээр заавал рол модель юм уу тийм хүн байх ёстой. Хүний чамшиг модель хэрэг байгаа? Европод бол маш их байгаа. Монголд одоогор суралцж байгаа хүмүүс байгаа. Суралцж байгаа хүмүүс байгаа. Чи бол анхдагч нөө? Тийм.
Carlsberg. Organic тэмцээний чипс тафл. Тэгэхээр юу гэдэг надаас одоо айгүйх чатнууд ирдэг миний пэйж хуудснууд. Ингээд таныг хараад би тэдэн килограмм турцсан. Таныг хараад би ингээд өөрийгөө одоо үзий яддаг байсан, энийгээ болсон. Би ингээд илүү ингээд гоё хүмүүс түнд нээлттэй харилцдаг болсон. Би яаж хувцас зохицуулж өмсөхийг би сурсан. Хүн өөртөө таалагддаг байхад хамгийн сайн ажиргалтай амьдардаг бах те. Бид нэр нийгэмд амьдарч байгаа шүү дээ. Бас тодорхой хэмжээний баригдах зүйл чи өөртөө таалагдчих болохоор л одоо турахгүйгээр явж байгаа те. Эсвэл зүгээр л нийгэмд хүмүүст юу гэж харагдахаас шалтгаалж амьдардаг юм. Хэрвээ аль нь байл яг болно шүү дээ. Аль нь их вэ? Нийгэмд илүү төлөөр дараал. Би хүнд хэрэгтэй хүн байхгүй шүү дээ. Хүмүүс надаас залгаад ингээд зөвлөгөө авах гэсэн юм аа. Чамайг ямар муухай бүдүү юм бэ гэж хэлжсэн хүмүүс байгаа юу? Одоо яг ийм чамайг өөртөө ихтэй байх чинь нийгэм чамайг хөө энэ өстө бүдүүн хүүхэн бүдүүн гахаа гэжсэн тохиолдол байгаа. Тэр тохиолдолд чи яаж хүлээж авдаг вэ? Жинхэнэ өөнүүд нь бадлаж ихэнд дэлгүүлэл өнгөрдөг шүү дээ. Гэхдээ шүүмж болгоныг өнгөрөөд байна гэж байхгүй бас авах юм аав шүү дээ. Би үнэхээр болохгүй байгаа юм байна ч гэдэг юм уу те. Энэ би тэн дээр алдсан юм байна гэд бас тэрэн дээрээ алдаагаа засна. Тэгээд юу гэдэг 10 хүний ямар ч сан 2 3 нь бол тиймэрхүү санал хүсэлт явуулдаг. Гэхдээ би өнөөдөр хүртэл яагаад ингэж ажиллаад байгаа гэхээр надаас урам авсан, надаас ингэж урам аваад өөрчлөлт хийсэн хүмүүс байгаа байхгүй юу? Над руу залгадаг хүмүүс байгаа байхгүй юу? Хичээ ийм юм болсон, ингэ та надад туслаач, сэтгэл зүйн зөвлөгөө өгөөч. Эсвэл хичин ингэ төрчөөд ингэ бүр ингэ таргалчлаа. Одоо ингэ гарыг гэсэн чинь ингэ хувцаалгаа. Хичин юу өмсгөө өнөхөр мэдэхгүй байна. Минийд надад туслаад өгөөч. Хүмүүст би хэрэгтэй байгаа болохоор тэр хүмүүс над руу хандж байгаа байхгүй. Би хүнд хэрэгтэй хүн байх айгуу дуртай. Хүнд туслах дуртай, хүн зөвлөгөө өгөх дуртай, хүнтэй цуг ингээд дэлгүүрээсээ хувцсыг сонгож өгөх дуртай. Би хариуд нь мөнгө юусоо. Үнц нь гэж юу вэ? Үнц нь үү? Одоо би өөртөө ярих юм бол үнц нь үү? Энэ хоёр гэж хоорондоо харьцуулагдаж болохгүй зүйл байхгүй. Чи өнөөдөр тэмээ ямаа хоёр аль нэгийг сонгох хүнтэй асууж байгаа. Яагаад юм шнэ ямаа вэ? Үгүй чи яг хоёр өөр үнц нь хоёр яагаад хоорондоо адилхан биш? Яагаад хоорондоо уялдаж болохгүй гэж? Бид нэр яг юмдаа бол биологийн хэрэгцээнээс үүсэж бий болсон үсттэй. За. Тийм үсттэй. Тиймээс. Тэгэхээр энэ бол хүний амьдрал заавал байх ёстой зүйл юм аа. Тэ? Үнц нь ч гэсэн маш байх ёстой зүйл. Гэхдээ үнц нь алдсан нь яг юу юм? Үерхийг өмөртлөө унтаад явж байгаа үнц нь үү? Магадгүй би зүгээр үнц юм байна. Окей. Энэ яриг болоо үнц юм байна. Чиний хараа бол үнц юм байна. За тэгээд эндээс би нэг дүгнэлт хийлээ. Өнөөдөр яагаад би ингэж жоохон давшингуй чамтай сүүлийн хэдэн минут ярьсан бэ гэхээр энэ хүмүүс яагаад чамд ууралсан бэ гэдэг шалтгааныг би бас харахыг хүслээ л дээ. Энэ Miss Universe тэмцээнд орж байгаа хүмүүс чи ямар нэгэн хүний үзэл бодлыг хүлээж авдаг юм байна. Зөвхөн өөрөөрөө дайрдаг юм байна. Тэгэхээр энэ хүмүүс чамайг бүдүүлэг гэж хэлсэн магадгүй нэг талаараа зөв байж магадгүй гэж би харлаа. Яагаад тэгэхээр энэ хүнтэй ярилцах гэдэг чинь өөрөө урлаг юм аа тий. Хүнийг хатгаж ийж, хүнийг жоохон уурлуулж ийж, тэр хүнийг ямар харьцаатай, ямар зантай хүн бэ гэдгийг мэдэж болдог. Тэгэхээр энэ тэмцээнд ороод чи бас тодорхой хэмжээний хүмүүсийн ярьсан чамд хэлж байгаа зүйлүүдийг магадгүй хүлээж авдаг байсан баг. Гэхдээ юм баггүй. Би энэ 2 дугаар суугийн яриаг ерөөсө огт хүнтэй ярих айгуу дургу. Би бүр энэ яриаг бүр айгуу дургу байхгүй өөрөө. Ерөн зүгээр 2 дугаар сууг шээ. Ерөн зүгээр хүний хэлж байгаа зүйлийг чи хүлээж авдаг юм байна зөв үү? Үгүй би хүнтэй айгуу ярилцах дуртай. Ажил хэрэг бол тустай зүйл. Ажлын шаардлага тавих. Би угаасаа л тэр хүний ажилтан байсан тохиолдол ч юм уу тий. Тэр хүний ахлах албан тушаалтан байсан бол би хүлээн зөвшөөрнө. Ажлынхаа талаар намайг чи буруу юм гэжлээ, чи ингэстэй байсан шүү дээ, чиний алдаа гэсэн бол би хүлээн зөвшөөрнө. Харин юу гэдэг 2 дугаар суугийн яриад хахад надад айгүй юу. Би бол энэ ярианд жоохон дундуцдаг. 2 дугаар суугийн яриа гэдэг бол шүү дээ. Өнөөдөр бид нар ярихаас ичдэг болохоос бүгдээрээ зах замбараагүй заваа юм хийгээ явж байгаа. Ярьж яах юм зүгээр тэгвэл хийж яах юм. Та нар бид нар хийдэг зөө. Бид нар хийдэг. Тэгсэн мөртлөө ярихаас ичдэг. Өнөөдөр гадаад та нар би олон явж байгаагүй л дээ. Гэхдээ гадаад хүмүүсийн сэтгхүү яагаад бидээс илүү байгаад байна вэ гэж бүгдээ гайхдаг. Гадаад явал хүн хөгжих юм шиг санагддаг. Тэгсэн мөртлөө бид нар одоо энэ хараа ярихаас айдаг ямар нэгэн зүйлийг 2 дугаар суугийн ярихаас айдаг, ичдэг. Энэ болохоор одоо чиний яриад байгаа биологийн мэдлэг ууг нь бол хүүхдүүд зөв мэдлэгийг өгөх ёстой. Тэгэхэд бид нар биологийн мэдлэггүйгээр болж маш их өвчин зовлон авдаг. 10 жил хүүхдүүд заадаггүй учраас.
Тэгэхээр энийг бага ангийн боловсролоос нь ингээд заагаад орох хэрэгтэй. Хүүхдүүдийг энэ боловсролтой ичдэг биш, харин нээлттэй болгож илүү энэ муухай зүйлүүдээс хол байлгах хэрэгтэй. Хамгийн ихнийх нь. За хоёр дахь нь болохоор бид нар хийгээд муухай зүйл хийгээд идэг мөртлөө тэрийг ярихыг хүсдэг. Мэдээж сошиал медиа одоо энэ телевизийн хэрэгслэр чи одоо магадгүй ингээд пэйжэнтэй ажиллаж олон нийтэд нийгмийн зөв зүйлийг хүргэж байгаа бол бас тодорхой хэмжээнд хизээ хаана юу ярих вэ гэдгийг мэддэг байх хэрэгтэй. Өнөөдөр чи магадгүй би түрүүний нэг чамд дундуутсан юм бол чи биеийн үнэлтийг магадгүй юусэн үгүйсгэсэнгүүд нь би амирх гайхлаа. Хоёрт хоёлаа ингээ ярилцчихад өнгөрсөн дугаар дээр ингээд би намайг маш олон хүн магтлаа л да. Эмэгтэйгүнтэй ямар зөв сайхан харьцдаг юм бэ? Тэр надад гоё байгаа ч гэсэн би яг өөрөөрөө л байна. Надад таалагдаагүй зүйл бол би хэлнэ. Тийм ээ? Тэр хүнийг хадгаж ийж би одоо ямар харьцаатай зантай хүн бэ гэдгийг мэдхийг хүсдэг. Хэлэхгүй байгаа хүн бол хоёулын тэмдэглэл зүгээр ярьсан бол одоо энэ universe шоуны хүмүүс одоо universe-ийн юу лээ? Miss Universe-ийн хүмүүс бас нэг бодлын муу болоод чи сайн хүн болоод дуусах байсан баг. Гэхдээ чиний ингээд ярьж байгаа ярианаас зүйл миний ингээд яриад дүгнсэн дүгнэлт бол чи тодорхой хэмжээний өөрийн гэсэн үзэл бодолтой өнөхөр үнэн ч юм байна. Чи тэрнийхэн төлөө хязгаарч хүнд за тийм байна гэдгүү. Чи дандаа өөрөөрөө зүтгэдэг. Тийм учраас бас тодорхой хэмжээний зохион байгуулж байгаа хүмүүсээс ундууцл ирсэн байх магадaltaй гэж би харлаа. За тэгээ өнөөдрийн маань ярилцлага ер нь бол өндөрлөх төглөө. Тэгээд одоо нэгтгүүлд орсон гол шалтгаан нь энэ хүмүүстэй шүүхтэлцээд яг ялах нь чамд ямар ашигтай байна? Одоо бол надад. Гэхдээ ингэчлэлдээ сая ингээд миний гарах гэдэг санаа бүтэн гарахгүй ингэж хийсэн нэвтрүүлэг дуусах хугацаа гэж явчлаа л да. За одоо нэг гарах гэдэг санаагаа хэлж байна. Тийм, гарах гэдэг санаа гэхээр за би ингээд стараатай бүгд үнэлэлт ярьж тий. Нэгт би биеийн үнэлтийг дэмждэг. Би бүр ингээд ягааны гудамж гэдэг юм бий болгоод тий. Үнэхээр хичээд байгаа бол өөр угаагчаа хийгээд явжий гэж хэлдэг хүн. Тий. Бүр ингээд татвар матур төлөөл гэж хэлдэг хүн. Эмчийн үзлэгт ингээд байнга оруул гэж хүмүүстэй ярилцдаг хүн баггүй. За хоёрт юу гэдэг яг одоо энэ хүмүүсийг тий хүмүүс юу гэж ойлгоно тэр хүмүүсийн л тэрнээс бол одоо намайг ингэ чи тий намайг өрөвдөж чи гэдэг байгаа юм бол биш байхгүй. Зүгээр би бодит байдлыг л тайлбарсан. Бодит байдлын юм болсон гэдгийг л би хүмүүст харуулж байгаа. Тэрнээс бол юу гэдэг би ингээд айгүй гоё байгаа зүв байгаа гэсэн чинь тэд нэр ингээд намайг ингэчлээ тийм зүйл биш байхгүй. Энэ зүгээр би бодит байдлыг тайлгансан. За гуравт чи бол яасан муу зүйл хийгээгүй тийм ээ? Ер нь бол би өөрөө муу зүйл хийгээгүй гэж хэлнэ. Тий би яг гэрээний дагуу ажилласан, гэрээний дагуу сургалт бүх юмдаа хамрагдаад тий явсан. Тэгээ маш их хүчөлмөр хөрөнгө мөнгө зарцуулж айгүй их бэлдсэн. Тэгээд би бас энэ дээр нэг охтуудаа жоохон өмөрцөн маа. Охтуудыгаа бодооч. Тий ийм хүчөлмөр хөрөнгө мөнгө зарцуулсан охтууд ч одоо яаж дахиж мөнгө өгөх юм бэ? Анхаа чи охтуудаа бодлоо гэ. Өчигдөр хүртэл манай нэг оролцогч ярьж байгаа байхгүй. Над руу чат өчээд мөнгө нэхэд байна яах вэ? Тасалбарын мөнгө өгөх гээд байна гэд. Ингээ охтуудаа өрөнд оруулаад. Тэгэхээр одоо тасалбар заруулдаг маруулдаг энэ минь юм ер нь байсан дээрээ тий тасалбар зарах гэж тэмцээнд ороогүй шүү дээ. Үнэхээр тэр зохион байгуулагч нарын л ажил байхгүй. Үнэхээр 10 хүн ирээд үзнэ 100 хүн ирээд ирсэн үү зохион байгуулагчийн л асуудал. Тийм технээс бол битээ оролцогч нараа ингээ сэтгэл зүгээр нь дарамтлаатай. Тий яах юм өөр тэмцээн байсан ч тий өөр зүгээр хашуу урлаг морлог одоо юу эдийн тий өөр янз бүрийн болсон ч гэсэн чи тэрийг зар гэж одоо ийм юм болио тий чи бүр ингээд хаач байхгүй зүйл واخгүй юу. Одоо шүүхт өгсөн байгаа тий. Би шүүхэд өгөхөөс өмнө уул нь би хэмжлэх одоо би нэг уул нь эвлэрлэх واخгүй юу. Ингээд шүүхэд өгөхгүйгээр ингээд асуудал шийдчихээ. Тий. Энэ 10 сарын 2 гэхэд надад ингээд хариугаа өгөөрэй. Ингээд өгсөн боловч надад хариу өгөөгүй. Би үнэхээр ингээд амар уурлаа л те. Хэвээ яг намайг ингэж байгаа гэсэн бол би сэтгэл хөдлөлөөр айлуужээ ингээд шүүхэд аваачаад бүр ингээд боломж олохгүй явчих байсан баг. Тэгэхэд би боломж олгосон. Шүүхтүүл тэр хүмүүст ямар тодорхой хэмжээний одоо юу гэдэг нь торгуулч юм уу яг юу очих ямар шийтгэл очих хэвээр юм бэ? За тэр шийтгэлээс илүү зүгээр надаас уучлах 30 хичээл гэж байгаа юм. Уучлах 30 хичээл гэж. Ингээд бүр ингээд нөхөрсөг мессийн шагналыг авахар болсон байсан те. Тэгээд чамаас асуусан юм байна те бас чиний саналыг сонсё. Чи үнэхээр эргээд тэмцээндээ орох уу үгүй юу гэсэн. Чи бас их шаартай юм үгүй гэсэн байна. Ингэж харьцахгүй гэдэг нь би дахиад нөгөө сая 300 төлөхөр болчихж байгаа байхгүй. Төлөхгүй гэж хэлгүйгээр би төлөхөр болчихж байгаа байхгүй.
Уучлаарай би үнэхээр сая 300 төлмөөргүй байна. Бараг сая 300-аар төлж байгаа нөхрөөсөө мэж авах хэрэгтэй ч юм уу те бараг. Би үнэхээр тэгэж мөнгө зүг угаас төлмөөргүй. Би энэ чи өөр хөдөлмөрлөж олдог мөнгө шүү дээ. Би өнөөдөр ингээд юу гэдэг энэ тэнд очиод хувцсны өмсөө сурталчлаад те лайв маяг хийгээд ингээд энэ чи миний олж байгаа мөнгө байхгүй юу? Тэгэхэд би яагаад ингээд би ингээд 75 тасалбар барьчаал мэй гэд ингээд мөнгө өгөх ёстой гэж. Би үнэхээр өгмөөргүй. Уучлаарай би ээж аваасаа аваад өгчөж уулна болно л доо. Гэтэ энэ чинь бас миний ээж аавын хөдөлмөр. Тэгээд одоо зөвхөн уучлахгүй байхыг л хүсэж байгаа. Тийм. Надаас зүгээр уучлалтгүйгаад те. Ингээд шудраг бас хасалт хийсэн дуучлаарай. Гэрээний дагуу 21 хоногийн өмнө мэддэггүй уучлаарай гэдэг ч юм уу те. Би энийг хүссэн байхгүй юу? Чи нэвтрүүлэлт мөнгө өгж орлоо. Энэ Miss Universe тоо? Үгүй. Зэвүү яриад. Үгүй. Үгүй. Тэгэхээр би заавал чиний ярихыг хүссэн бүх зүйлийг яриулах хэрэгтэй хүн би юу? Тэ яг нөгөө чиний ярих зүйлийг чиний ярилцаж сонсъё гэсэн болохоор тэ миний яг нөгөө ойлгох гэсэн мессежийг тэ. Юу нь өгөх гэсэн мессеж нь бас жоо өөрчлөгдсөн баг. Гэхдээ ярьцлага гэдэг яг энэ уур амьсгалаараа явдаг гэж ч юм хэлсэн шүү дээ тэ. Энэ дотор ямар ч ярьцлага болж болно. Тэгээд заавал хөтлөгч асуулт бэлдээл асуултаа асуугаа зуух шаардлагагүй гэж би боддог. Сайхан үнэн шударга өөрхөн бодож байгаа бодлыг хэлээд энэ нийгэмд байгаа буруу зүйлүүдийг зөв болгохын төлөө явахыг би хүсдэг байхгүй. Тэгээд тэрний нэг нь байлаа. За тэгээд бэлгийг яг одоо өгөх чинь тэгээд тэрнээс өмнө хоёрхан асуултыг асуугаад ярьцлага дуусгая. Олон нийтийн телевизээр одоо чиний гоё төрөн сөсөндөө гарлаа л да. Айгүй олон зөв яриад манай дээр ажилчид орж ирээд гуяа гэж ингээд шиг байна. Тэгээд энэ одоо чамд нэг тийм сүртэй зүйл биш үү? Би өнөөдөр нөгөө шинээр авсан хувцас өмссөн. Яг ямар харагдаж байгааг мэдгүй л би энэ зүйл чинь хувцас авахгүй. Байвал яах вэ? Одоо тэгээ гарцсан байвал одоо тэгээд танаа нэвтрүүлэг хасалт хийдэггүй. Бүх юм үнэн шударгаар. Угаасаа юу гэдэг би түрүүний чиний хэлдгээр те сошиалар ингээд ил задгаа зураг тавьдаг. Хүмүүс намайг ерөнхийдөө бол за энэ угаасаа нэг юм тийм. Тэгээд зарим хүн миний яриаг сонсоод ингээд нүүрлээ хараад сууж хаад зарим нь ингээд харж бол тэр хүний харах өнцөг шүү дээ. Тэгээд би ч өөрөө ер нь шатруу унсан ч өө ямар хурдан буугаад ирвэ гэдэг нэг тийм амар өөдрөг нэг сэтгэлийн хөрөлтэй нэг ингэсэн энэсэх хүн байхгүй. Тийм болохоор өөрөө нэг юмд очиод илүү юмд очиод бодлоо өөдөг болохоор хүмүүсийг тийм байдаг байх л гэж болно боддог. Өөртөө л адилхан хүмүүстэй наад шиг л нэг нэг юм болгон дундуцаад юм болгоныг ингээд энэ сте ямар онцгой хувцас өмсчин ч гэдэг юм уу тэгэж хардаггүй бах туу тэр хүн юу ярьж ин сонсдог бах туу л гэж боддог шүү дээ. Өөрөө тийм болохоор. За тэгээ чиний фэйсбүүк дээр ямар зураг болох нь зөвхөн чиний л ирэх тэрийг үзэхнээс хүмүүс ирэх гэхдээ хүүхдүүд шүүлтүртэй фильтртэй янз бүрийн зүйлийг үзэж байгаарай. За тэгээд одоо ажил хийдэг үү? Хийдэг. Ямар ажил хийдэг лээ? Хуваараа ерөнхийдөө бол дизайнер. Зөв. Тийм тэгээд одоо махлаг эмэгтэйчүүдэд загварын зөвлөгөө өгнө. Ээж аваас одоо мөнгө авдаг уу? Үгүй. Сая 200 300 сая төгрөг хэрвээ чи өөрөөсөө өгөөд орох боломж байсан юм уу? Байгаагүй. Би бүр аяллаа хадгаламжаа авсан байсан. Би бол аялна гэж бодчихсон байхгүй. Аяллаа хадгаламжаа авсан байсан. Би бүр хосолцсон байсан. Тэгээ сая 300 сая төгрөг надад үнэхээр өгөх боломж байгаагүй. Би чи энийг чи цуглуулдаг ажилтдаг юм шүү дээ. Тэгэхээр ямар нэгэн тэмцээн зохион байгуулж байгаа хүмүүс өөрсдөө их зохион байгуулалт сайтай баймаар байна. Хоёрт эмэгтэй хүмүүсийг ямар нэгэн байдлаар хүндэлсэнгүй гэдэг шалтгаанаар даантлах ч юм уу эсвэл билет зарж тэмцээндээ ор тэгээд бусад ингээд орохыг хүсэж байгаа яг хөдөлмөрлөд явж байгаа хүмүүсд нь оруулж чадахгүй мөртлөө зүгээр ингээд нэвтрүүлгийнхаа одоо эсвэл юу гэдгийг тэр мисийн тэмцээний PR-ыг хийхин тулд махлаг мис оруулаад тэг нөгөөдгөө шууд хасаа ичдэг. Энэ бас жоохон зөв ёсонд хүний ёсонд бас жоохон гажууд болохгүй. Тийм амар гаж гэхээсээ илүү зүгээр хүний ухамсар хүний бас нэг хийх ёсгүй зүйлийн нэг баха гэж би өвдөө бодож байна. За тэгээд хоолны дэглэн барьдаг бах те. Дэглэн барина штэ. Барьдаг уу? Ингэдэг байхгүй. Махлаг гэл хамаагүй идчих уучлаг пластик модель гэл идэж уучдаг гэж боддог байхгүй. Үгүй штэ бас те. Барих уу? Тийм тодорхой хэмжээгээр барина. Яг одоо энэ жингэл барих уу те. Ер нь өдрийн хоолт чи ямар байдаг юм бэ хөө? За энэ бэлгийг үгүй. Барьлаа. Өдрийн хоолт нь ямар байдаг вэ? Барьлаа. Газар тавчих уу? Тэгдэг. Өдрийн хоолт нь өдрийн хоолт өглөө босоод өндөг шараад идчихтэй. Тэгээд өдрийн хоолт гэхээс илүү зүгээр ингээд хизээч хамаагүй хөссөн цагтаа ногоо айгуу хэрэглэдэг. Мах идэх юм уу? Мах идэх штэ. Гэхдээ яг нэг 20 80 ч юм уу 70 30 ч юм уу харьцаатай иддэг. Би чинь бүр Caesar салат болоод хоёрыг аваад идчихсэн штэ. Дор. Ногоонд айгуу дуртай. Аа. Тэгээд ер нь одоо турыг гэж боддгоо юу? Боддог. Турх уу? Турна. Гүй таргалалт чинь хөсөх зүйл биш байхгүй юу? Энд чинь өвчин байхгүй юу яг гэсэн да. Гэхдээ тарган эмгтээчүүд маш их байгаа. Тарган байхдаа ч гоё харагдаж байна.
Чи хэдий ингээд тархан байсан ч гэсэн чи маш үзэсгэлэнтэй харагдаж болно. Гоё хувцалж болно. Хүний нүдийг булааж болно. Энэ цаг хугацаа битээ алд. Турчаал гоё өмсөд би турангуудаа гоё өсөд готл авъя да гэж бодхоос илүү чи өндөр тархан байвал яа энэ өсөд готл өмсөд гоё л харагдал та. Бүр ямар ч үе цаг үед эмхтэй хүн гоё харагдал. Чи өөрийгөө үзэсгэлэнтэй гэж боддог уу? Эмхтэй хүн бүр үзэсгэлэнтэй. Тэр тусмаа өөрийгөө Үзэсгэлэнтэй шүү дээ. үзэсгэлэнтэй тийм. Үзэсгэлэнтэй гэдэг бол хувь хүний өөрийнх нь бие авж яваа байдал өөртөө хэр арчаатай байгаа магадгүй зөвхөн царайгаар хүнийг дүгнэхгүй байх. Тэгэхээр энэ бол тархалт бол мэдээж хүний биед мууч гэсэн. Хэрвээ та одоо тархалттай байгаа бол Chariot те. Chariot шиг өөртөө бас тодорхой хэмжээний итгэлтэй. Тэгээд өөртөө хайртай байгаасаа л гэж. Өөртөө хайртай байвал хүн таныг хайрлах болно гэж л хамгийн үнэн юм шиг надад санагддаг. Тэгээд өнөөдрийн нэвтрүүлэгт орсон Chariot-тэй баярлалаа. За баярлалаа. За амжилт хүсье. Тийм. Тэгээд нэг хамгийн сүүлийн асуулт байгаа. Нэрээ асуулт тавыг мартчихна. Амьдралдаа ижил хамгийн зөв болох юм юу вэ? Тэгээд хоёлаа ярилцлага дуусгая. Товчхон хариулахад л бол. Экстрим юмд айгуу дургу айдаг. Экстрим юм дургу. Тэгэхээр амьдралдаа ижил хамгийн зөв болох юм чи юу гэсэн үг вэ? Экстрим юм хийдэг үү гэсэн үг. Би айгуу аимхай. Аимхай. Тийм юмс айгуу аимхай. Зөв зэвүүн. Тэгэл яг тийм байхгүй нөгөө эрсдлийг айгуух тооцдог болохоор юмд айгуу удаан хугацаа ханддаг. Бодоогоо л яваад байдаг. Зэвүүн алхам гэдэг чинь экстрим юм биш үү? Зөвхөн амьдралдаа ижил гоё шийдвэр, зэвүүн алхамуд одоо за би Miss Universe орё гэдэг шийдвэр тэр алхаад орж байгаа нь зэвүүн алхам байхгүй. Тэгээс экстрим юм яриг. За. Миний ер нь яг хамгийн энэ нөгөө нэг анхны алхсан тэр тавилт байхгүй. Одоо нөгөө үгдээ пласэс модель болёо гэж зураг авалтанд орж ирсэн тэр зориг л жоохон биш шүү дээ. 20 ч одоо жоохон бицтэй. Би одоо ч гэсэн өөрийгөө жоохон гэж бодож жоохон биш л дээ. Би өөрийгөө би хүүхд аваг болж байгаа гэсэн үг л дээ. Эхнэр хүүхд би болоогүй би ч айгу жоохон штэ. Миний үеийнхэн яагаад ийм их хүүхдтэй болоод байгаа юм бэ? Байж л та. Жоохон байж штэ гэл. Би өөрийгөө айгу жоохон гэж боддоо штэ. За ойлголоо. Тэгээ өнөөдрийн ярилцлагын төвөд өндөрлж байна. Тэгээ дахиад нэг зүйлийг нэмж хэлэхэд одоо залуусын хосуудын харилцаан дээр эрэгтэйчүүд нь төрөний одоо Chariot хэлсэнтэй яатсан гэлээ? Гүлийцсэн. Юу гэлээ? Яатсан гэлээ? Яатсан гэлээ. Олон хүнтэй уулзаад яатсан гэлээ. Дөжирцэн гэсэн тий. Дөжирх магадгүй хэрэгтэй байх. Ягаад вэ гэвэл шоу зингээ магадгүй эмэгтэй хүн үзег эрэгтэй хүмүүс эхнэр хүүхдтэй болоод шоу зингээнд явахын тулд худлаа ярьдаг эсвэл араар тавилт их байдаг учраас эрэгтэйчүүд нь өөрийнхөө үзэх ёстой юмнуудыг үзэж тодорхой хэмжээний хамрынхаа салийг арилгах хэрэгтэй. Эмэгтэйчүүд нь харин илүү нандин байгаасаа гэж би хүсдэг. Энэ бол магадгүй яг хосуудын харилцаан дээр илүү тийм батбөх байлгахад тодорхой хэмжээний хувь нэмрээ оруулах байхаа гэж боддог шүү. Тэгээд өнөөдөр нэвтрүүлэгт хамтдаа баярлалаа. Дараагийн нэвтрүүлгээр иргэн уулзлаа. Баяр та. Баяр та.